За годлын сонсогчд минь бүгдээрээ сайн суцгааж байна уу? За өнөөдөр манай зочноор нэгэн эрхэм хүн оролцож байна. Урд нь би бас ичнээгээр энэ хүнийг сонирхож амьдралын судалж исэн байлээ. Тэрийг ингээд эргээд мартцсан байсан. Тэгээ битээр дахин танилцсан. Уянг Канада гэдэг нэрээр нь та нар таних бах. Одоо бид нартай адилхан ээж хүн, блогер. Тэгээд одоо бусад амьдралынхын талаар, үйл ажиллагааныхын талаар бидний ярианы явцад тодорхой болох байхаа гэж бодож байна. За уянгаас би нэг зүйлийг асууя гэж их боддог байсан. Би өөрөө бас гадаадд боловсрол эзэмсэн 18 наснаасаа эхлээд би дааж амьдарч ирсэн. Дараа нь бас урт богино хугацаагаар ингээд гадаадд амьдарч ирсэн хүний хувьд зарим туршлагын их сонирхож байгаа юм. Яагаад гэвэл би өөрөө анх одоо оюутан болж гадаадд очиод маш их цочрол авч ирсэн. Тухайн үед бол би онц сурдаг, гэрээ ажил сайн хийдэг, бараг л одоо юунд ч торохгүй дээ ер нь амьдраад явчихнадал гэж бодож ирсэн. Бидний хамгийн сайн мэддэг одоо Орс орон шүү дээ, тий, гуравдагч ч юм уу орон биш. Тэгэхэд тэнд очивол би хамгийн анх Эрхүү хотод очиж исэн. Тэнд очивол одоо бараг соёлын шокнт хэлсэн гэвэл орсон гэвэл хүмүүс намайг шоолхол авах л та, тий, намглаа одоо бараг худлаа ирж ин гэж хэлэх бах. Тэгтээ бидний амьдралчны төстэй амьдралын хэв маяг адилхан боловч соёл гэдэг зүйл нь болвол одоо цаана тэр гүний соёл гэдэг юм уу, сэтгэлийн соёл гэдэг зүйлээрээ их өөр байсан. Дараа нь би бас Москвад очоод ахаал бас цочролд орж исэн. Яг нь бид нар бол Монгол хүмүүс юу амьдрах чадвартай, хаач яаж игээд амьдраад яваад ий чадна. Гэхдээ тэр нэг авж байгаа цочролынхаа талаар бас арай бага ярьдгийн болов, бид нар голдо ахын цочрол яриад идэг те. Одоо ингээл хоол унд нөөр байсан, цаг агаар нөөр байсан ч гэдэг юм уу. Гэтэл тэнд ингээд шал өөр ертөнцийг үзэх үзэлтэй, зарим талаараа амжилт шашны нүүрж байдаг юм уу, тий. Одоо адгийн наад зах нь аав ээжтэй хамт хамтлагын хүртэл өөр одоо өөр менталитеттэй хүмүүсийн дунд ороход тийм цочрол авч исэн зүйл байсан уу? Уянга монголчууд бидтэй ганцхан би өөрөө одоо амглан ч юм уу, уянга ч юм уу биш, тий. Ер нь монголчууд бид ер нь юуг мэддэггүй, одоо сул талаа л яриа л та, тий. Бид нар давуу талаа ярих юм бол зөндөө байгаа, тий. Юуг чаддаггүй эсвэл ойлгодгүй юм байна вэ? Гадаадыг зорих гэж байгаа хүмүүс бол зөндөө л байгаа, ялангуяа хүүхдүүд байгаа шүү дээ, тий. Тэгэхээр зэрэг тэр хүмүүс өөрийгөө юунд бэлтгэх ёстой юм? Яах гэж бэлтгэх ёстой юм те? Тэгээд тэр бэлтгэл хэр удаан байх ёстой юм болоо? Энэ талаар одоо яриач уянга. За, юуны төрөнд Навуу подкастнда урьж агаад баярлалаа. Тэгээд Годал подкастын эрхэм сонсогчид та бүхэндээ Канада улсын зүүн эргээс мэдчилж байна. За, энэ их гоё асуулт байна. Би тэгээд өөрхөн подкастаар ч гэсэн ярих гээд ингээд хичээдэг боловч үнэхээр том сэдв учраас заримдаа ингээд айгүйх ботцсон байж гээсэн. За дараа ярий гэе. Хойшлуулаад байгаа байхгүй юу? Тийм гоё боломж олдож байгаа их баяртай. За, тэгээд гадаад руу юу нь явна гэдэг чинь ингээд юм билээ. Манайхан болохоор гадаад явна гэдэг чинь ерөөсө гадаад явна, мөнгө олно, амьдралаа сайжруулна. Нэг ийм айгүй дэм жоохон өнцгөөс харж явдаг. Гэтэл яг гадаадд очиод үзэхэд баян оронд ч гэсэн ядуу хүмүүс гудамжаар дүүрэн байгаа гэдгийг ерөөсө боддоггүй. Гадаадд очих юм бол би гоё л ингэж боддог тийм. Гоё л өндөр цалин авна гэж боддог тийм. Гэтэл гадаад руу аялна гэдэг чинь нэг тустай юм юм байна. Сурна гэдэг чинь тустай юм бэ. Ажил хийх гэдэг чинь тустай юм байна. Нийлээд амьдрах гэдэг чинь тустай гэдгийг би Канадад ирсний дараа айгүй сайн ойлгосон. За, яг юу шиг улаан өдрөө би ингээм хамгийн анх миний явж исэн гадаад орон улаан өдөр байсан. 7 хоног оюутны ингээ фестивальд оролцож исэн. Тэгэхэд бас л адилхан ингээл гайхсараагаад юу гайхаж байгаагаа ч ойлгоогүй ирсэн. За, дараа нь Солонгосод яг хар ажил монголчуудын хэлдэг. Би бол хар ажил гэж хэлэх дурггүй, зүгээр л би ажил хийсэн. За, ажил хийсэн гэдэг чинь өөр. За, Хятадд би Хятад улсын засгийн газрын тэтгэлгээр сурсан. Сурна гэдэг чинь бас нэг өөр юм байна. Одоо би Канадад сураагүй, шууд ажил хийгээд амьдарч байгаа байхгүй юу? Тэгээд би яг ингээд амьдраад үзэхэр хүн яг тухайн орныхын соёлыг ойлгодог. Одоо би ингээд эргээ бодохоор би улаан үдийн соёлыг ярьж чадахгүй. Солонгосын соёлыг ярих хэрэг бас эргэлзээтэй болчихж байгаа. За, Хятадын соёлыг гэхээр би сургуулийнхан л юм ярьдсан юм байна. Одоо оюутан тийм байдаг, багш тийм байдаг. Гэтэл сургууль гэдэг чинь академик орчин учраас тэр тосмоо Хятад шиг юм нүүрэ боддог орчин чинь биднэрт хамаг гоё юм үзүүлдэг. За, би бас Хятадд ингээ гайгүй сайн сурж исэн. Жишээ нь бидрийг айгүй ингээ аялуулаад, бид нар цалин өгөөл, бид нар маш гоё оюутны байранд гадаад оюутнууд амьдардаг. Тэгэхээр ингээ сурахаар явсан оюутнууд чинь Хятадыг гоё л гэж ярьж шүү дээ. Тэгэхээр сурах бас өөр тийм уянга.
тэтгэлээр сурах уу тий өөр өөрөө яг нөгөө төлбөрөө төлөөд магадгүй ингэж сурах бас шал өөр тий бас шал өөр тэгээд ирсэн чинь Канадад болсон чинь яг ингээм амьдрсэн чинь Канадад яг амьдрахыг заадаг соёл тэгээд би соёл гэж юу вэ гэдэг чинь соёлыг манай монгол хүмүүс чинь айгүй гоё юм гэж бодсон соёлтой хүн шүү соёлтой залуу юм гоё хувцастай бие гоё авч явдаг бол соёлтой залуу гэж боддог тий гэтээ соёл гэдэг юм чинь ерөөс гоё юм биш соёл гэдэг юу вэ гэхээр зүгээр л ялгаа байхгүй юу за тэгээд difference тэ англиар ялгааг ойлгодог хүнийг харин соёлтой хүн гэж хэлж болно. Жишээлбэл одоо наад захын хүүсийн одоо энэ энэ орнд чинь элдвийн гэх хүмүүс байн тийм ээ. Тэгвэл тэрийг хараад би гайхаа шоолоод энийгээл уурлал байхгүй тийм ээ. Аа энэ хүний нэг юм энэ дэлхий дээр янз бүрийн хүн байдаг гэдгийг би ойлгож байгаа бол энэ одоо соёл юм байна л да. Төвс төр хувцастай, брэндтэй, нүрний будагтай ерөөсө холбоогүй. Аа энэ брэнд одоо энэ Швейцар цаг маг гэл ингээд тогтцоо ойлголт байдаг тий улаан дарс мас гэх юм. Энд чинь бол нэг ясна бизнес юм л юм байгаа байхгүй тий яг бас соёлч биш материал зүйлээд. Материал ахын ерөн тий. Тий ахын зүйл. Тэгэхээр соёл гэдэг чинь ерөөсө тэр ялгааг ойлгоно. Тэгэхээр ялгааг яаж ойлгох вэ гэхээр манайхан болохоор ялгааг ойлгохдоо дандаа нүдээрээ харснаа ярьдаг. Одоо жишээ нь Солонгосд ингээл ажиллах айгүй хэцүү гэл өөрийнх нь үтсэн амьдралаа ярьдаг тий. Тий. За тэгмүүл хятад юм уу хятад хүмүүс өглөөрт босдог гэл яг харснаар ярьж байгаа тэр. Тий. А гэтэл соёлыг ярина гэдэг чинь судлах хэрэгтэй, сурах хэрэгтэй, унших хэрэгтэй, хүнтэй харилцах хэрэгтэй, дурших хэрэгтэй. Ийм олон талын юм байгаа байхгүй юу? Тэгжиж тэр соёлыг ойлгоно. За ялангуяа гадаадд одоо амьдарч байхад Канад руу 7 хоног яваад ирсэн хүн бол Канадын соёлыг ярьж байгаа зүгээр өөрийнх нь аялсан дурсамжаа ярил бараг дээр те. Энэ соёлыг ярихын тулд хурманд оролцож үзэх хэрэгтэй болж байна. Имлэгт очиж үзэх хэрэгтэй болж байна. Хүмүүс нь баярлагаараа яадгийг үгээр яадгийг те. Баяраа яаж тэмдэглэдэг ингээд. Тэгэхээр энэ бүхэн ч яг ялгаа. Ерөөсөө соёл гэдэг бол ялгаа. Тэгэл ялгааг олж таних, судалж мэдэх. Тэмэл юм байл. Дасан зохицох тий хүндэтгэх бас байх тий бид нар чинь одоо нөгөө өөр гэдгээр их бахархдаг хүмүүс шүү дээ тий одоо биднэрийн соёл уламжлал цорын ганц гэдэг ч юм уу тий одоо соёл гингүүтл бид нар ихвчлэн нөгөө урлагтай холбож ойлгох гээд их тий тэгээд тий бид нар болол ерөөсөө давтагдчихгүй гэдгээр их бахархдаг хүмүүс тэгсэн атлаа нөгөө бусад хүмүүс бас яг адилхан үндэстнүүд улс орн ч юм уу тий магадгүй нэг үндэстэн дотор олон яснууд ч гэсэн бас тус тусдаа цорын ганц гэдгийг жоохон хүлэн зөвшөөрдгүү гэдэг юм уу хүндэтгэдэггүй тэрэнд дасгад айгүй хэцүү биднээс нөгөө чиний яг хэлдгээр өөр байгаа ялгаатай байгаа зүйлсийг хүлээж авахтаа жоохон хөшүүн ч юм уу тий зөвшөөрдөггүй тэднийг одоо элдв нэр хоч өгөх ч юм уу тий байдгаас болоод эргээд энэний горн бид нарт л үүсэнд гарна уу гэхээс нөгөө хүмүүст болвол нэх яахгүй шүү дээ тий биднэрийн одоо хүлээж авахгүй байдлаас болоод нөгөө төлө хохирохгүй тэгээд ер нь бол тэр соёлын цохилт гээд байгаа зүйл чинь бид нарт л цохилт болж ирж байгаа гэдгийг бас нөгөө залуу хүмүүс ялангуяа ойлгох хэрэгтэй баг тий тэгээд ер нь ингээд өндөр хөвчөлтэй орны хүмүүст байдаг мөртлөө бид нарт ингээд жоохон дутагдаад байдаг тэр одоо хувь хүний зан чанаруудыг анзаарахад одоо тэдний хэрвээ нэрлэл гэвэл юу гэж хэлмээр байдаг вэ юмга би яг нөгөө канад хүний ялгаа монгол хүний ялгаа гэдэг нэг өдөр ингээд цаасан дээр бичижээс ахгүй гэтээ тэр цаас яг ойрхон биш байна тэгэхээр би яг санаж байгаагаасаа ярахад яг л соёлын ялгаа одоо манайхан төрөө би хэлсэн нөгөө соёл гэдгийг анханасаа буруу ойлгосон. Соёлыг айгүй гоё юм гэж бодсон. Тэгээд дээр нь соёл урлаг гэдэг ингээ холбоо өгнүүдээр нь ярьчдаг. Тэгээд хитрхийн нөгөө гоё гэж бодсон болохоор мэрэгжлийн төвшөнд байх ёстой гэж бодсон. Одоо гэтэл сая таны хэлснээр бид нар ингээд бусад үндэстнээс ялгаатай тийм ээ. Тэр чинь бол гоё юм бидний ялгаа. Гэтэ энэ ялгааг хүн бүхэн харуулж болдог гэдгийг ойлгохгүй. Зөвхөн урлагийн хүнд урлаг соёлоо сурталчлан гэхдээ бүр өндөр төвшөнд тий. Гэтэл сая ингээд 5 сарын 8-нд энд Азийн наадам боллоо. Тэгэнгүүт Азийн наадмыг жишээ нь хот болгон хийдэг Канада. Тэгээ би энийг жишээ нь Монгол ингээд энээс бас суралцаасаа гэж бодож байгаа байхгүй юу. Одоо Азийн наадам биш гэхэд тийм ээ. Монголын 21 аймгаа ингээд зүүн бүс, баруун бүс, төвийн бүсгээ угаасаа хуваадаг шүү дээ тийм ээ. Тэгмүүт амгад 3 дугаар сар зүүн бүс юм сар.
Тэгээ бид нас зүүн бүсийг би жишээ нь зүүн аймгийг сайн мэдхгүй ингээд бидрийг мэддэг болтол нь одоо би Канадыг ингээд мэддэг болтол надад Канад орн сургаж штэ тийм ээ. Тэрүүн шиг ингээд ийм соёлын саруудтай болоод тэгээ манайхан нөгөө хитрхийн мэрэгчлийн төвшин соёл гэдэг анхнаасаа буруу ойлгосон болохоор ингээд соёлын сар гэм бол дуучид нь гарч ирэх дуулаад байдаг. Одоо надад дуулах боломж байхгүй, амглан ихчээ дуулах боломж байхгүй. Гэтэл сая Канадад Азийн соёлын сар гэнгүүт надад дуудах боломж байна, надад хөтлөх боломж байна. Ингээд бүх хүнд зүгээр энгийн хүмүүс дэр соёлоо гаргаж ирч ярьдаг тийм энгийн юм байхгүй юу? Соёл чинь уусаа хүн бүхэн ялгаатай, улс бүр ялгаатай. А гэтэл манайхан болохоор усынхан ингээд өөрхийн ялгааг ярих гэхээр л аа муусан баруун аймгийнхан нуу санаатай юмнууд гэхэл те нэг хүмүүс нэг баруун аймгийн гут нэг сонин юм үзэл бодолтой. Зүүн аймаг гэхээр нэг сонин, булган гингуй лайр гэл нэг юм энэ тэндээс нэг юм үзэл бодолтой байдаг штэ. Тэгэхээр тэрийг нэг юм гоё нэгтгэх жил болгоно л одоо тийм соёлын саруудыг хийж авах хэрэгтэй байна л да. Соёл гэхээр улгийнхан хийх ёстой бид нар үзэх ёстой гэж бодсон. Гэтэл энэ нэг соёлын тухай ойлголтод чинь бүх хүн оролцох ёстой. Тэгээд бүх хүнийг сургах ёстой. Тэгээ би нөгөө тоглоомоор ингээд соёл сурсан хүн шал ондоо гэд хаяа пост бичдэг байхгүй юу? Тэгэхээр Канада соёлыг үнэхээр сургадаг. Тэгэхээр соёл гэдэг юм чинь манайхан би бинийг яагаад соёлгүй бүдүүлэг гэдэг үг вэ? Угаасаа соёл сураагүй юм чинь дээ тий. Өөрийнхөө ингээд натураар хэвчэж шүү дээ. А бид нар болохоор чинь яг юу ерөн баг зөнгөөрөө шаху тий одоо ингээд баг байгалийнхаа жамаар шаху ингээд ийж аваасаа зүгээр тэр энэ байгаа юм ин л ингээд нэг нүдэр харсна өглөөд авцсан уул нь хөссөн үсээгүү бид нар чинь бүгдээр энэ соёлын тээгчд байгаа шүү дээ. Одоо тэр соёл нь нарийн хөгжилтэй байна уу, бүдүүлэг зэрлэг байна уу бүгдээр л өөр ингэсэн соёлын тээгчд олон явж байгаа. А ерөн уянга чи ингээд яг уу бид нар их орныгоо одоо доош нь хийх гэдэг утгаар нь биш энэ миний асуултыг айгүй зөв ойлгоосаа гэж бодож байна. А бид хоёрын ярианы үр дүн бол л одоо хүмүүс сонсоод өө ямар гоё яриа вэ, ямар сонирхолтой өө Канада явъя гэдгээрээ биш те. А нэг хүн ч болтугай, нэг хүүхэд ч болтугай одоо би өөрөөр амьдрий, бас энэ орчлонг амьдралыг би өөрийгөө өөрөөр харъя гэж шийдээд тэрнийхээ төлөө яг бодтойгоор зүтгэж эхлэх юм бол одоо яг битэрийн ярианы үр дүн гарах байх л та. Тэгэхээр ер нь монгол хүн яагаад ядуу байна? Одоо ер нь ингээд монголын амьдралыг чи мэдж байгаа тий. Ер нь ингээд монголын дундаж амьдрал болвол ядууртар амьдрал хойцтой тий. Яг нь төвшин төвшөндөө өөр боловч одоо ингээд ерөнхийд нь би ярьж шít мэдээч хэрэг сайхан амьдарч монгол сайхан амьдарч байгаа хүмүүс байгаа. А гэхдээ нийт ингээд масаар олвол бид нар ядуу амьдарч байгаа тийм үү. А гадаад орнд очоод монгол хүн ажил хийж хахад мэдээч хэрэг янз бүрийн ажил хийж байгаа одоо бүр ингээд шилдэг газруудад ажил хийж байгаа, NASA-д ажиллаж байгаа, Google-д ажиллаж байгаа монгол хүмүүс байгаа боловч ихэвчлэн монгол хүмүүс жоохон одоо үнэлгээгээр гэж ярих юм бол дунд буюу дундаас доош түвшний ажлыг хийж байгаа нь зөвхөн хувь тий. Тэгэхээр зэрэг энийг би нэг зөв ойлгоорой гэдэг нь туйлширахгүйгээр тий ингээд мэдээч хэрэг надад өөр жишээнүүд гаргаж ирж шүү дээ. Өө тэнд монгол хүн ингээд гялалцж байна. Одоо тэр парламентд ажиллаж байгаа энэ төр гих биш тий. Тэгэхээр зэрэг ер нь масын ярихад ер нь нэгэн хойно тэгж гадаадад хүртэл жоохон тиймэрхүү ажил хийгээд наа Монголдо бид нар бас жоохон ядуу амьдраад байгаа шүү дээ тий. А Монголыг одоо ямар ч хүн одоо баян гэд орж ирээд Монголын амьдрал баян гэж хэлж чадахгүй зүгээр одоо тэр газар дорох баялаг юм тэргээд бид нар одоо энэ багт 100 жил ярьж шүү дээ тий. Тэгэхээр зэрэг яагаад бид нар ядуу байна? Чи юу гэж боддог вэ? Би тэгвэл яг ингээд сүүлээс нь хариулъя. Гадаад гэдгээс нь А жишээ нь гадаад хүмүүс гадаадд монгол хүмүүс ирээд яагаад жоохон цалин багатай ажил хийгээд ингээд арай жоохон доошо төвшний ажил хийж ийн бэ гэвэл нэгдүгээр яг төрөний хоёул ингээд чинь хамгийн ихний асуулт нь гарсан. Та нүг гадаад явахдаа юу анхаарал зүгээр вэ гэх асуулт нь. Тэгээд би яг тэр хэсэг нь яг орхисон гэсэн чинь одоо гараад ирлээ. Ямар ч судалгаагүй явдаг. Тэгээд тэр нь болохоор ямар ч англи хэлгүй гэсэн үг биш. Надаас сайн англи хэлтэй тийм залуучууд жишээ нь Канад руу явахдаа Америк руу явахдаа зөв замаар явдаггүй. Зүгээр л манай хажуу орчны тэр явцсан байлээ. Манай тэр яваа 10 жил болсон. Оо манай эгч намаа ирээрэй гэсэн намаа татна гэсэн гээд ямар ч судалгаагүй дээр нь ямар ч төлөвлөгөөгүйгээр очоод өчрөө олно гэж бодож явдаг. Энэ хамгийн том алдаа. А гэтэл
Энийг бид нар уянга уучлаараа нөгөө зөрхтэй гэж ярьдаг шүү дээ. Тэ Монгол хүн өстэй айгүй зөрхтэй. Ер нь хаач ицэн амьдрна гэж ярьдаг. Ер нь бол мэдээч хэрэг та ямар ч үндэсний хүн өөр газар очиод өгчихгүй шүү дээ, тэ. Амьдрчил таараа тийм үү. А гэхдээ энэ яг нөгөө тэр амьдрал гэдэг утга санаа мөн үү биш үү, тэ. Тэгээд бид нар энийг аа өстэй Монгол хүн бол өстэй зөрхтэй л гэж одоо ярих гэдэг. Энэ бол зөрг биш. А ер нь бол жоохон одоо эвгүй үгээр хэлэх юм бол жоохон тэнэг үйлдэл, тэ. Өөртөө хайргүй одоо ийм үйлдэл байгаад байна шүү дээ, тэ. Тэгээ хаяа ингээ бодохоор яг Монгол хүн нөгөө компьютерийн тоглоомын 3 амьтай юм шиг явдаг байхгүй юу? Одоо компьютерийн гейм бол тэ нэг нь үхчихээ тайлбар юм байгаа шүү дээ. Яг бидний амь чинь цор ганц шүү дээ. Тэгэхээр энэ цор ганц амийг бид нэр айтаахан байхын тулд дандаа англиар бол watch out анхааралтай бай, үзэх хэрэгтэй, судлах хэрэгтэй, тэ. Гэтэл Монгол хүмүүс болохоор бүр хилгүүдтэй биш, хилтэй бас ч гэж одоо миний үеийн надаас доош үеийн залуучууд англи хэлдэг шүү дээ. Тэгээд 100% уншаасаа залхуураад зүгээр хин нэгнээс асуудаг байхгүй. Очоод яах вэ гэд. Тэгээ би энэ үгийг нэг найзаасаа сонсч байсан. Монголчууд Америк явахдаа шалгуугаа ажиллаа нэг нэгэндээ захиад явдаг. За тэгсэн би дараа нь хятад хүнээс энийг сонсч байсан. Хятад хүн болохоор хаа утсан газраа лав байна буюу заавал би босс болно гэж очдог. Ногооны мухлагч болов нэгэд батлан уурах суудаг. А монгол хүн болохоор явахдаа ингээд очоод би энэ маникюр хийн шүү, би шал угаам, чи над ажил олж байгаароо гэд Америкт очдог. Тэгээ яг тэр төлөвлөгөөнийхэн даавал ингээд амьдрт юм байна л да. Тэгэхээр нийтээрээ бид нар яаж ингээд одоо тэр мундаг байгаа хүмүүс шиг байх вэ гэхээр зөв алхмаар төлөвлөгөөтэй гадаад руу явах хэрэгтэй. Аа тэгээ зөв алхмаар нь жишээ нь Канада руу ирэхэд бол бас харьцангуй өндөр шалгуур байдаг. Тэгээ мэдээж ер хинч тэнц чинь шууд тэнцэхгүй шүү дээ. Тим учраас шалгуур гэж хэлж байгаа. Тэгээ тэнцхийн тулд яах ёстой вэ гэхээр бэлдэх ёстой байхгүй юу? Тэгэхээр монгол хүмүүс чинь бэлдэх гэдэг алхмыг шууд jump үсрээд шууд очих дуртай. Яг эрсдэл дээр шууд буугаад үзэт тарна. За тэгээд ингээ ямар санандал бид нар одоо сарших хорлын нутаг гэдэг дуутай ахвд энэ чинь тийм. Ингээд уул нь энэ бүх юмыг бид нар бодож болно шүү дээ, тийм. Одоо ингээд очиод би чи инженер шүү дээ. Тэгээ одоо би инженер юм чинь инженерээр ажиллахын тулд ядаж би одоо юу гэдэг нэг арай өөр ингээд доод инженерийн доотлын туслахыг хийж байгаа инженер болох юм шүү гэдэг бодоод явах хэрэгтэй байхгүй. Тэгээ би одоо ингээд харж байхад бол хүмүүс би эндээс чадхаараа ингээд хилээлээдэг. Тэгээ монгол хүмүүс болохоор бас нэг алдаатай юм хууль зөрчөөс юус айдаггүй. А Канадад болохоор illegal хууль бос шүү гэж хэлэхэд канад хүн шууд хойшоо алхдаг байхгүй. Оо энэ чинь illegal болохгүй. Монгол хүн бол Канадад аялын визээр ажиллаж болохгүй гэсэн хуультай гэдэг хахад тэр ямар хамаагүй вэ? Бизнес хэрэглэн Солонгост ажиллаж исэн. Тэгээд үл үзэгдэгч би харагдахгүй. Тийм, тэр хамаагүй би Солонгост амар удаан нар ажиллаж исэн. Чи намайг нэг газар ингээд ажилд оруулаад өгөөд би өөр учраа олчихно гэдэг байхгүй. А гэтэл Канад улсад болохоор хүн тэгж амар ингээд толгоогоо өдр шүнгөө ажиллаулаад сэрэглэн байгаад авах ямар шаардлага байна. Дүрмээр нь л явхад болно. Тэгээ яг л дүрмээр нь л одоо юу гэдэг нь англи хэлний төв шалгууртай байх ёстой ч гэдэм үү те. Тэдний төгрөгний нэг баталгаа англи хэл дараараа гэдэг дүр тав шалгуур байгаа. Тэрийг нь эхлээд үз тэрэнд тэнцэхгүй байх юм бол бил дүүрийгээ. Тэгээд тэнцэж ирээд энд ч ингээ бүр ингээд бүр одоо нэрээ би гэрээсээ хоол зардаг байсан. Одоо ч гэсэн хай зардаг хүмүүс надад захиа. Гэхдээ би хуулийн дагуу зардаг. Тэгэхээр би хаа хот Монголоос ирсэн хүн үгүй нэрэ бууцгээ зарж үцхэх юмсан ингээ ботход л тэр хууль нь байгаа байхгүй. Та гэрээсээ хэрвээ хоол хулгайлах гэж байгаа бол ийм сертификат авна, ингэж бараг гараа угаан, ингэж шалгалт өгнө гэдээ бүх юм бэжээдэг. Тэгэхээр нэг хийгээд толгоогоо ажилуулад ингээд нэг сэргэлэнд гээд тах шаардлага үүсэх байхгүй. Яг ингээ хуулийн сайхан судлаад ингээ зөв явах юм бол бид нар бууцны тоогооч ч үрж ирээд ресторан ээж болтын тий. Тэгээ юу гэдэг юм чи бүхэл хүн юм чаддаг байхгүй уулнаа л тий. Тэгээ манайхан болохоор гихгүүгээр ингээд очиод очихоо гэдэг юм жоо хаалта. А Монголд болохоор ягаад хүмүүс одоо ядуу байна вэ гэвэл хүмүүс ингээд шууд цалиндаа холбогдож боддог тий. Ми цалин баг юм чи би ядуу гэх. А гэтэл одоо ингээд эдийн засаг буурлаа, эдийн засаг хэцүү байна, юмний нөхцлөө гэдэг дэлхийгээр ярьж байгаа. Гэтэ эн чинь бол ерөн нийт ингээл хүмүүсийн амьдрал орлох юу гэдэг бүх юмыг тооцоолж бодож байгаа л ингээл нэг тоо гаргаад хэлж байгаа юм шүү дээ тийм. Хүмүүсээс яг амгалангийн амьдрал, яг уянгагийн амьдрал юу мэдгүй шүү дээ эдийн засгийн тооцоо. Аа тэгэхээр бидний нөгөө нэг
Монголд байгаа хүмүүсийн харж байгаа юм бүр үнэхээр бага. Одоо заримдаа сошиал хөгжөөд бүр баг илүү мууг нь хараад байгаа. Тэгээ би ингээд боддог байхгүй. Би нэгдүгээр хороолд төссөн. Бид нэр ингээд 86 87 онд нэгдүгээр хороолд бүр тутгын анхаалт цоош нь байрнд орсон. Осууд юм барьч үзсэн те. Бүр анхны айлууд нь болоод орсон. Тэгэхэд би балкон нэрээ нэг ч цэцгтэй айл харж байгаагүй шүү дээ. Нэгдүгээр хороолд та мэдэн шүү дээ. Битүү цэцэг үгүй. Одоо ч гэсэн тийм шүү дээ. Уянга. Одоо балкон дээр цэцгтэй айл өстой маш ховор. Бараг байхгүй. Одоо тийм чамайг Монголоос чи хизээ явж исэн. Одоо цаа чи баг насанд 80 онд Монголд ямар мод байсан? Одоо манай Улаанбаатар хотын гудамжид одоо тэр мод ч бүр багасчаад байгаа шүү дээ. Тэ? Би түрүү жил очсон. Тэгэхээр одоо 80 он 90 он ярьж байгаа жишээ нь би ингээд одоо Орс бүсгүйчүүд шиг Европ эцэгтэй нэр шиг ингээд гой балконоосо цэцэг үлгцэн байдаг хөршийг би харж өссөн бол би бас цэцэг тарил гэж бодох юм билээ л дээ. Тэгэхээр нөгөө энэ ядуу гэдэг чинь одоо жишээ нь цэцэг тарих мөнгөгүй биш Монголд баямж маш их байгаа. Би Монголд очивол харин би баг ядуу юм билээ. Өмсөн зөөсөн би чинь машингүй. Хашаа юм мэдхгүй нэг хөдөөний гадаадас ирсэн гэсэн чинь хөдөөний хүн шиг л хөдөө. Тэгээ нөгөө жишээ нь ингээд би хүүгээ эрүүл чирэг гээл бид нар чинь дандаа нар салхины ингээд тоглож байдаг. Монголд тацсан чинь мий хүүчээ бүр хөдөөний морь ундаг бор хөгч шиг тийм тэгсэрнээс Монголоор жоохон аялахтай ярьдаг тийм бид нар чинь нэг тийм баг хөдөөнөөс хоёр хүн жиж байгаа байхгүй. Тэгээд ингээд үзэж харах гэхээр гоё юм үнэхээр баг. А манай хамтлаг нөгөө гоё юм гэдэг чинь соёл гэдгээр буруу ойлгохгүй учраас попкорн идэл кока-кола уугаад кино театрт суугаад спац уугаад ингээд хумсаа өрүүлж ивэл соёлтой хүүхэн гэж ботцсон. Гэтэл үнэхээр соёлтой байгальтайгээ хайрладаг зөв сайхан хүмүүс бол яах нь цэцэг тариад, ногоо тариад, талхаа өөрөө бариад амьдралын бүх цагийг өөртөө зарцуулдаг байх нь шүү дээ. Тэгэхээр тэр гэрээс чинь бас нэг юм хий бүтээ гэсэн нэг үр хөвгөт төрнө. Тэгээ ингээд харахаар Канада хүмүүсийн ялгаа яг тэр л байна. Одоо Канадад зөндөө одоо ядуу хүмүүс ингээд ковидын дараа нэмэгдсэн. Эсвэргээр зарим хүмүүсийн ажлын байр өссөн тий. Гэтэ ингээд харахад нэг нийтлэг нэг юм байна. Канад хүмүүс бол яг би нийтлэгийг ярьж байгаа сайн ч би муу ч би тий. Гэтэ нэг ногоо тарддаггүй, цэцэг тарддаггүй хүн бол ер нь байдгүй юм байна лээ. Нэг цэцэг одоо би бол ингээд ногоо тарддаг, би дахиад тийчээд байхгүй манах. Тэгэхээр би ингээд айгүй мундаг хүн болчиход байгаа байхгүй Монгол хүмүүсийн хувьд. Энд бол ерөөсө мундаг биш нь байдаг юм тий. Чи өөрийнх нь л ногоог тариад өөрийнх нь амгүй хийж байгаа шүү дээ тий. Тий. Тэгэхээр бидний нөгөө нэг харсан үзсэн юм нь дандаа л нэг мөнгө олли, байр авъя, наймаа хийх, хугнуу ингээл ашиг хийсэн нэг жоохон тийм нөгөө харсан юмд баг болсон. Түүнээсээ ш бас яг мөнгөний ядуугаараа бол сайн ядуу биш. Тэгээд бас нөгөө төрүүчний хэлдгээр нөгөө сэтгэлгээний хувь бид нар ядуу байгаа ахалтай нөгөө юм л бол сэргэлэнтэй л те хууль бусаар юмыг ингээл айгүй богино замаар шууд ингээд хийсэн. Тэгэхээр би нөгөө юу асуумаар байна л та уянга. Одоо жишээлбэл хэдэн жилийн өмнө би санаж байна л да Монгол ором одоо туйлын аз жаргалтай. Яагаад гэвэл энд ингээд хүн юу хийснээ хийж болно. Айгүй эрхчлөөтэй. За тэр гадаад орн гэдэг чинь ерөөсөө хүн хөдлөх ингээд юу өгдөггүй. Баргалс амьсгалахад айгүй хэцүү. Алхам бүрэн хөвөл дүрмтэй. Одоо баргал айц дунд амьдэрдэг гэлмитер ингээд нөгөө ойлгуулдаг байлаа шүү дээ тий. Тэгээд одоо ийм баргал одоо ингээд өдөрт байгаа хийдэг хаач очоод баг хөвтөж болдог хаач очоод баг бие засдаг ийм сайхан аз жаргалтай да баг бахархах юм шиг тий байсан. Гэтэл эргээд тэр нөгөө нэг хатуу хууль дүрмчинд биднэрт сэтгэл тайван байх, харин ч айх айцгүй байх тий одоо ингээд бүх юм тодорхой хийж болно гэвэл болно, болохгүй гэвэл болохгүй яагаад гэдэг нь тодорхой тодорхой байна гэдэг чинь хүнд одоо сэтгэл зүйн үүднээс болвол нөгөө төгшүр багтай тий нөгөө яавал яах вэ гэдгийг мэдж байгаа хүнд болвол одоо ингээл нүдэн балаа ингээд хаднаас үсрэх хэрэг алгүй шүү дээ тий. А эн чинь эргээд бид нарт айгүйхт давуу тал болж өгдөг. Одоо жишээлбэл манай сургалтанд ингээд айгүйхт ингээд дүрэн байдаг, ингэж болохгүй, тэгж болохгүй гэдэг. Тэгээд хүмүүс дургуутдаг. Ингээд сэтгэл зүйн сургалт гээд би ингээд сэтгэл зүйн асуудлаа шийдэх гээд орж ирээд ингээд зовлонгоос салхи гэж орж ирж байхад шууд л өдөөс ингээд өөрөө амглан чи ярьж байгаа нь бол та яаж ч болно, ямар ч байж болно, та өөрийнхөө амьдч болно гэдэг гэж яг ясамн дээр баах юм болохгүй юм байна шүү дээ. Ингээд болохгүй, тэгж болохгүй гээд ямар хэцүү юм бэ гэж тэгжээсэн. А би тэгээ тэр хүмүүст эргээд ингээд ийм тайлбар өгдөг байхгүй юу?
За та энд ингээд энэ орон зайд юу туртагаа хийгээд, юу туртагаа яриад, бичээд ямар ч одоо өөрийнхөө гаргах гэсэн үйлдэл ингээд гаргаж болно хамаагүй. Одоо эргчлөө гэдэлээ. А тэгвэл энд байгаа 50 хүн, 60 хүн, 100 хүн одоо магадгүй тий бүгд дорд ороо тэгж авирлах юм бол эргээд та өөрөө 100 хүний одоо бараг жоохон хагас галзуурлыг үзээд танд өөрт айгүй тухгүй байдал үүсэн штэ гэж хэлэнгүүт хүмүүс бас ингээд ойлгодог л тоо. Тэгэхээр зэрэг бид нарт бас энийг одоо тайлбарлаж одоо өгөөгүй ч юм уу тий одоо эцэг их маань өөрөө л бас нийгмийн нэг хэсэг нөгөө соёлын тэгч шүү дээ тий. Аа тэгээд төр засаг гэж бид нар одоо эргэл нөгөө юм ал буруутгах ярих гад эсвэл аав ээж надад соёл өгөөгүй, төр засаг өгөөгүй, нийгэм өгөөгүй. Аа тэгэл нөгөө ярих дуртай улсын хурлын гишүүд өөрөө л хүүхдийг сургадаг, намайг бол сургасангүй л гээл ингээд гомдол мэдээлтэй дээ. Аа миний чамаас асуухыг хүсэж байгаа зүйл гэвэл хувь хүн өөрөө өөрийнхөө амьдралын төлөө ямар хариуцлага үүрэх ёстой вэ? За төр засгийн хариуцлагыг бид нэр ярихгүй, аав ээжийн хариуцлагыг ярихгүй. Би өөрөө яг одоо хамгийнгийн амьдралын төлөө, уянгаа өөрөө уянгагийн амьдралын төлөө ямар хариуцлага үүрэх ёстой юм. За яг хөө бид нарт одоо тийм жоохон таарахын соёлтой ээж аав бид нар төрчээ. Таарахын соёлтой улсад төрчээ. Гэхдээ одоо насан туршдаа л би нэгэнт ингээл ийм соёлгүй Монгол орнд төрсэн юм чинь гээд ингээд одоо гомдож түнж явах ёстой юм уу? Эсвэл бусад хүмүүстэй л адилхан надад өгөгдлүүд байна. Одоо оюуны бэрхшээл алга, биеийн хөгжлийн бэрхшээл байхгүй байгаа бол болвол би өөрөө одоо тэр арай жоохон дутуу өгөгдсөн өгөгдлөө нөхий, сурыг, мэдээ боловсрыг тех боломж өрнө байх ёстой юм уу? Тэр хариуцлагыг хүн өөрөө үүрэх ёстой юм уу? Эсвэл одоо ахаал нөгөө Монголын боловсролын тогтолцоо төр засаг үүрэх ёстой юм уу? Тэгэхээр ойл одоо улс төр ярихгүйгээр зөвхөн хувь хүний л нөгөө нэг хариуцлагыг ярив те. За саяны асуултанд бол би хамгийн түрүүнд нэгдүгээр нь ингэж хариулмаар байна. Ерөөсөөр эрх чөлөө гэдэг чинь угаасаа хууль дүрэм гэдгийг бид нэр ойлгоогүй. Тэгээ нөө нэг хүний эрх чөлөө нөгөө хүнээр хязгаарлагдсан гэдэг үгийг бол бүх хүн мэддэм байлээ. Тэгээ тэр чинь яаж хязгаарлагдах вэ гэхээр хуулийн дагуу хязгаарлагдсан гэсэн үг болно тий. Тэгэхээр нэг талаасаа эрх чөлөөтэй ийм оронд амьдрах хэцүү. Яагаад тэгэхээр тэр хууль дүрэм нь ядаж англи хэлээр байгаа. Тэгэхээр англи хэлийг сурах хэрэгтэй. За бүр юм жижигхэн дүрэм гэхэд одоо энд ажилд ороход нэг айтаах оффист бол өмнөд ус дөрөх ёсгүй гэдэг шиг. Тэгэхээр эн чинь нөгөө нэг хүний эрх чөлөө нөгөө хүний эрх чөлөөгөөр хязгаарлагдана гэхээр манайхан улс төрийн төвшөнд ойлгоод идэх байхгүй юу? Гэтэл тийх хэрэггүй те. Жишээ нь би Кристиан Диор дуртай гэдэг өмнөд ус дөрөхэд ороод иртэл манай ажлын хүн ухаалдаад байм солон богдод унчул яана те. Тэгэхээр би өмнөд ус нь дуртай ч гэсэн би тэр хүний эрүүл мэндийг хүндлэх ёстой шүү дээ. Энэ л одоо эрх чөлөө аахгүй юу? Тэгэхээр эрх чөлөөтэй байна гэдэг чинь ер нь бол хуулийн дагуу хүний ертөнцид амьдрнаа л гэсэн үг. Тэгэхээр таны хичээл дээр эхлээд хүмүүстэй тэгж хэлдэг чинь айгүй зөв. Энд бүр ингээд айгүй том том арга хэмжээний зохион байгуулахад ингээд хүмүүс чинь хурц хурцаа онцол ингээд гоё ирсэн маа шүү дээ. Тэгэхээр та хамгийн нэгдүгээрт юу хэлдэг гэж бодож байна? За манай үйл ажиллагаа эхлэх гэж байна. За та хоёроо 0 орох бол ингээд баруун талд 0 маань байгаа. За ингээд тэр болно руу яваад хэрвээ та гарах бол ингээд чөлөөтэй гараараа гэх. Нэгдүгээр тийм хүмүүсийн эрх чөлөө хүндэлж шүү дээ. Хүн ингээд жишээсээ барай цогсоод байвал яах юм те. Тэгээд дээр нь 0 олохгүй болоод эмх замраагүй байдал үүсэж шүү дээ. Бинээс асуувал те. Тэгэхээр эхлээд ямар нэгэн юм сургаалт одоо үйл ажиллагаа эхлэхдээ дүрмээ танилцуулна гэдэг бол хамгийн зөв. Энд бол яг тэгдэг. Тэгээ уул нь бол хүн ингээд 0-ыг олчих шүү дээ те. Гэтэл эн чинь 0 орно гэдэг чинь бас ойлгохгүй. Ингээд нэг юм юм болно шүү дээ те. Тэгэхээр эмх замраагүй байдал үүсэхгүйд бол бүх юм тодорхой хэлж өгдөг. Тэгэхээр би энэ эрх чөлөө гэхлээр ийм жижиг юм аа хүмүүс ойлгох хэрэгтэй. Тэр уус төр намын төвшин биш. За дараагийнх нь хувь хүн ямар ч гэр бүл төрсөн юу ч байсан мэдээж сайн гэр бүлд төрөө сайн хүмүүжил олон сайн. Гэхдээ сайн хүмүүжил өгсөн ч сайн хүн болохгүй л байна шүү дээ тийм ээ. Тэгэхээр хамгийн гол юм юу вэ гэхээр одоо би ингээл айгүй олон юм сурах гал чармаагаал ингээл явж байгаа. Тэгээ өөр дээрээ үүсгэ. Хамгийн чухал юм сахилга бат. Өнөөдөр англи хэл сурна, англи хэлний сургалтын төв байна уу гэх асуугаад байдаг. Канад явна, сайн агентлаг байна уу гэх асуугаад байдаг. Үгүй шүү дээ. Нэгдүгээрт өөрөө сахилга бат байгаад өөрөө суугаад өөрөө тэр юм олоод үүс. Тэ? Тэгэхээр сууж сурна гэдэг чинь бас сахилга бат нэг юм. Тэгээ сууж сурсан сахилга баттай хүн бол юу ч сурна. Одоо бурхны ном, шашин, англи хэл, хятад хэлтэй, инженери юу гэдэг бүх юм сурна. Тэгэхээр хувь хүн өөрийгөө хөгжүүлэх гэхэд маш сахилга баттай байх хэрэгтэй. Шаардлагагүй тохиолдолд ядаж эрт унтаж сурах хэрэгтэй. Маш энгийн юм уу та тийм.
өглөө босоод хоол усаа зүг тохиролт сурах хэрэгтэй. Уур нь хурчсэн ч гэсэн ингээд чи уур хургээд байна гэд ориолоод авах юм уу? Энэ бүхэн чинь ингээд бүх юм сахилгуут штэ. Тэгээ харахаар сахилгуут баттай үгэн л юу сайхан амьдраад байгаа байхгүй юу? Мөнгөтэй биш те. Тийм дээд эргээд хоёулаа нөгөө төрөүний асуултыг ярьж штэ те. Яагаад Монголд зарим хүн сайхан амьдарч болоод байна те? А нийтэрээ жоохон ядуу байгаад байна гэдгийг чинь одоо яг л учхны энэ л байгаад байна те. Ингээ тий айгүй энгийн одоо эргчлөөхөд санийх юм энгийн юм биш үртөөсаар бид нар ойлгож болж байна. Тэгэхээр ингээл англиас сурах юмсан ингээл амар том юм урдаа тавьчаад өөрөө сахилга батгүй болвол Harvard явах мөнгөтэй байгаад чи яах юм бэ тий. Тэгээд нөгөө та дөрөнд гэсэн чинь ингээл эцэгтэй гомдоод ингээд гэх тий. Одоо ч хүмүүс нөгөө монголчууд ч юм бас эцэгхээ хүндэлдэг болохоор шууд эцэгтэй гомдож чадахгүй нөгөө улс төрт гомддог болсон тий. Гэхдээ ямар нэгэн юмд гомдохгүй дийлэн тийм үү ингээ ямар нэгэн гомдох тийм нэг объект тайгаад байна шүү дээ тий Тэгэхээр одоо хэмж аавыг чинь бурхан гэд бид нар хэлчихэж байгаа юм чинь тий Тэгэхээр ч одоо өөр хүндлээ өөр ямар нэг объектт гомдох хэрэгтэй болоод байна шүү дээ тий Тий Тэгэхээр би бол бас яг хүн хэмжэн гомдож мондол ууралч лээсэн тий Гэтэ одоо ингээ ботхоор гомдолт бол зүгээр л цаг үргэлжлэлт юм байлээ Тэгэл цаггүй болсон юм чинь тэгэл юу ч хийж чадахгүй шүү дээ тий Тэгээ цаггүй болсон. Тэгэхээр гомдол гэдэг бол зүгээр л цаг үрэлт. Яг хөө гомдож болно тодорхой хэмжээнд тийм ингээд. За тийм дээ. Гэхдээ нөгөө уучил гэхээр хүмүүсээс уучлах чаддгүй мэт тэр чинь бас нэг дотор нь зөв үнүрээ тийм. Тэгэхээр уучлах гэхээр одоо уучлах чадахгүй байгаа бол одоо тэгээд гомдол бол цаг үрэлт. Тэгэхээр өөрөө тэрийг ойлгох хэрэгтэй. Цагаа үрэл ингээд бачуурад авах юм тийм. Тэгээд би яагаад таныг дагсан гэхээр би бас таныг ингээд саяхнаас мэдсэн байхгүй юу? Гэсэн чинь таны Яренас бол гэтээ та ингээд юу төлбөртөө сургалт хийдэм байлээ тий. Тийм. Тэгээд тэрийг бол ингээ хүн болгон л өөрийнх нь чадах юм аа бусдтай хуваалцаад ингээ хийж байгаа. Гэхдээ таны төлбөргүй бичлгүүд чинь ч гэсэн жишээ нь би бол ингээд ер нь мэдмээр байгаа юм аа өөрөө олоо жоохон бодоод ингээ жоохон ойлгочтой байхгүй юу. Тэгэхээр би бол таны төлбөргүй бичлгүүдээс таны төлбөртөө хичээл суугаар хэмжээний юм ойлгочтой байхгүй юу. Тэгээ би таныг өөрийнх нь Facebook page дээр шеэрлээд тэгээ танаа page руу би өөрө бичсэн. За би бол хүн болгон руу танилцъя гэж бол бичдэггүй. Тэгтээ яг ингээд таалагдсан хүн байвал ингээд адилхан эмгэгтэй ихч байсан ч гэсэн ингээд та надад таалагдж байна. Би чиний тэрийг ч үзсэн. Би таны тэрийг үзсэн. Хойлоо танилцъя гэж шууд бичдэг. Нүрэ хараад ч шууд ингээд уулзмаар аа гэж шууд хэлдэг байхгүй. Тэгээ таны бичлгүүд бол мэдээж төлбөртэй нь илүү сайн байх. А гэхдээ би төлбөргүй нь муу гэж бол ерөөсөө хэлэхгүй үнэхээр яг ингээд миний ботдөг юм. Тэгээд та нөгөө их хүн бол одоо бүх юмний их гэж хэлсэн нөгөө нэг номноос уншаад тэрүүгээр ингээд подкаст хийсэн юмс. Надаа тэр бүр ингээд манай Монголын мэрэгэн ардуул нь хэлсэн байхгүй юу? Ихэн шир алга бол хүн шир алга тий. Тэнгүүд манайхан энийг болохоо нэг сөндөв хэрүүлийн чанартай ашиглаад байдаг. Тий энэ одоо ихэн ямар юм байсан нэ хийгэл дуурайх байхгүй үү тий. Чи зөвхөн муу гар тий. Муугар те гэтэл та болохоор ингээд донтолттой холбогдсон байсан те тэгээд би жишээ нь манай нөхөр арх уудаггүй би ерөөсө цагаан арх уудаггүй гэтээ ганц нэг пив уудаг байсан те би одоо пив уухаас болсон яа тэгэхээр пив ч бас л нэг донтолт архтай архтай хэлбэр тийм ээ тэгээд би дээр нь хүү гаргасан ээж учраас ингээд ер нь бол ингэж хүүхдтэй л би дэми юм харуулчаад дараа нь тэрийн толгоноос нь би ахын төлөө насаараа зовно Тэгээд архитекттай холбоотой юм зав юм Монголын нийгэм дүүрэн шүү дээ тийм ээ. Тэгэхээр би experience байгаа. Одоо ингээд дэшээ. Тэгэхээр би ингээд одоо тэр нь гомдоо сууж яах юм тийм үстэй. Тэгэхээр миний цаг өгөөд нь. Тэгэхээр би л өөрөө тийм биш бай. Тэгээд дээр нь би архиудгүй юм сайн залуутай суусан тийм ээ. Тэгээд би таны ингээд та дондолттой холбож байгаа хүмүүс дондолт гэхээр хав тамхил гэж боддог. Тэгэл арх тамхи тоглоом та нар порно кино гэж хэлсэн юм тийм ээ. Тэр ер нь одоо бүх хэрэггүй юм чинь донтолт шүү дээ тийм ховчив ингээл хэрэггүй юм гэж боддог юм чинь гэтэл энийг ээжэс ихтэй гэж болов би яг таны подкастаас сонссон яг тэгэхээр хүмүүс хүнийг өөрөө муу гэж байгаа л донтолттой болсон гэж боддог шүү дээ тийм ер нь бол нэг хар тамхи хэрэглэ болов арх уугаад болов болж болохгүй болоод тэгээ яваад дэсээр агаад амиа алтж байгаа шүү дээ тийм ээ тэгээ та Таны яг тэр надад айгүй таалагдсан учраас би өөр дээрээ ингээд шеэрлээд тэгээд хүмүүсийг бас сонтороо гэх. Тэгээ явуулаад таны подкаст дээр үзэнгүй. Аа за бит хоёрын ер нь хүмүүс хэлэх гээд байгаа юм бол ер нь санаа нь бол төстэй байна. Тэгээд дээр нь би одоо би нэг хүүтэй байгаа. Тэгээд ингээд хүн чинь 10 хүүхэд гаргаж ийж алдарт ээж болдоггүй.
ер нь их хүн болгон агуу хүн те. Тэг ингээ би бодохоор ингээ та бас тэгээ хэлсэн байсан. Хүүхэд ээж хүүхэд шууд итгэдэг гэ те. Тэг шууд наа чи ингээ намайг бүр ингээ бүр амар бүтнийг өтерч ингээ намайг юм бодуулж байгаа аа. Гэтэл бид нар амнаасаа ингээ юу ярих уу те. Тэгэл би нэрсэн чинь ингээ аава гэхгүй манай одоо нөхөр сайхан хангалттай сайхан тоглоно. Сайн аав штэ. Тэгтэл ээж л гэдэг байгаа аа. Тэгээ бид нар чинь ингээд агуу өрнөөсөө бас амар хүмүүс агаас тээ бид нар ингээд яал гэн энэ амьд чинь ингээд явж штэ. Тэгээ би одоо бас өөрийгөө бол харьцангуй юм болж юм гэж хүн болго өөрийгөө ботдог. Гэтэ би таны подкастыг сонсчоод аа одоо хүүхэд ээж хүүхэд шууд итгэдэг гэж бол би энэ айгүй юм энгийн үгнүүд байгаа зтой уулна гэх хэрэгтэй хүүхэд гэдэг. Гэхдээ ингээд нийлээд энэ айгүй хүчтэй болж байгаа байхгүй. Тэгээ би бас тэндээс ч хойш ингээд өөртөө бас ингээд аа тийм штэ. Одоо утахгүй энэ хүн чинь өөрийнхөө надад итгэхгүй өөрийнхөө амьдралаар явдаг болно те. Тэгэхээр энэ цаг ингээд миний алтан цаг байгаа байхгүй. Тэ ерөөсөө нэг ясанд орох яавал яа. Тэгээ би тэнд эргэж ирэх штэ те. Тэгээ надад яг таны подкастаас яг энэ хоёр өгүүлбэр аягүй чухал санагдаад би чи хөрөгчин дээр наацсан. Тэгээд би таны пэйж руу дахиад бичсэн аахгүй юу? Тэгэхээр саяны асуултуудад яг ингэж л хариулмаар байна. Тэгэхээр чи одоо бас ингэдэг нөгөө ээж болоод, эхнэр болоод ингэж явж байхад бас энэ ялгааг харж байгаа ах. Би юу гэж асуух гээд юм гэвэл Монгол гэр бүлийн харилцаа одоо яг гадаад гэр бүлтэй харилцаа хоёрт өөр зүйл байна уу? Одоо үнэн ч байх талаас гэр бүлийн одоо хариуцлага те би одоо айлын нөхөр шүүдээ, би айлын эхнэр шүүдээ, ээж шүүдээ гэдэг талаасаа өөр зүйлс байна уу? Энийг ер нь анзаарч ив. Гэр бүлийн харилцаан дээр бол Канадад бол айгүй салдаг. Ерөөсөө салцсан л гэх юм байлээ. Тэгэл салаад ээжийн найз залуу аав нэг залуу гэж явчихдаг тий. Тэгээд би уулна Монгол хүмүүс уулна илүү гоё бат бөх гэр бүл болох тийм гүн юм сэтгэлийн одоо цаанаасаа өгдөлтэй. Данч нөгөө манайхан ч бас л нөгөө англи хэлээ сурахгүйгээр Америкт очдог, англиээ сурахгүйгээр Канадад очдог. Солонгосыг сурахгүйгээр Солонгос явдаг шиг гэр бүл гэдгийг ойлгоогүйгээр суугаад тэгээд анхнаасаа нөгөө сэтгэхүүн одоо хосууд бол ер нь хэрэлддэг. Тэгээ тэрийг ингээд давж төвччихэд сайхан хос болдог гэсэн юм нэг юм суур нь буруу юм биш. Аа гэтэл гадаад хүмүүс болохоор сална гэдэг чинь болохгүй болоо салж байгаа шүү дээ тий. Гэтэ салхтаа үүрт алалцахгүй байгаа байхгүй юу. Тэгэхээр манайхан болохоор амьдржиж л алалцаад байдаг. Тэгэхээр энэ дээр бас юу хэрэгтэй вэ гэхээр гэр бүлийн сургалт. Тэгээд энэ билав одоо яг нөх олон хилдэггүй гэхдээ би таны подкастыг үнэн ч таны фэнүүд ингээд сонсдог учраас одоо нөхөр битээр 11 жил болж байгаа амьдрал. Битээр хоорондоо хэрэлдэж үзээгүй. Яа тэгэхээр би анханасаа би хэрэлдэхгүй дээ. Би найз залуу биш байх та. Танихгүй байх та. За би одоо ястай сайхан залуудаас уу сайхан би анханасаа л хэрэлдэхгүй. Би сайхан охин, би сайхан хүн. Тэгэхээр намаа хүн бас сайхан гэж бодож сууж байгаа шүү дээ, тийм ээ. Ер нь бол тийм биз дээ. Ихэнх ер нь бол залуу хүмүүс сайхныг л харж одоо сайхныг тань харангуйтай дурсна гэж байгаа шүү дээ. Тэр бол байгаа шүү дээ, тийм ээ. Тэгсэн чинь 20 жилийн дараа шулан болцсон сууж байв. Тэгээ салхаж байгаа шүү дээ, тийм ээ. Тэгэхээр хүн ер нь сайхан л байгаад байвал хүн чамаас холдохгүй л бай. Гэсэн юм энгийн хөвтгөн тав байсан. Тэгээд яг манай нөхөр ч гэсэн азаар ингээд ээж аав нь бас надад хэлчихсэн аахгүй. Би тэр бол хэрэлдэж байгаагүй ингээд 40 жил хамт амьдраад одоо манай хүү айлын ганц хүү энэ бол аягүй зөөлөн гэт анх хэлчихсэн аахгүй. Тэгээ би бол яг Монголын характераараа явбал тэгээл бас үзэл үзсэн л дээ. Өөрчлөгдөж болт юм байлээ. Яагаад тэгэхээр Монголд миний сонссон үзсэн амьдрал тийм байсан байхгүй. Ингээл хүүхдэд болохоор амар зоорлонтой, памперс нэмэг олохгүй амар хэцүү. Тэгээл авгаа нөхөр гэхээр ингээл хэрэлдээл, тэгээл хэрүүлээ дэвчээл ингэж амьдрдаг гэдэг. Гэтэл яг хайр гэдэг амьдрал гэдэг чинь тэм дэвч. Үгүй хоёлаа угаасаа хоёр талаасаа хөдөлмөрлж байгаа юм чи ядрах мадрах байна. Гэтэ ингэж хүний хажууд дэвчж амьдрах ёсгүй байгаа байхгүй. Харин таавараа байх хэрэгтэй байгаа байхгүй тий. Таавараа. Би тийш ороод тэм юм хийлээ нүгдгэн тэндээ өөр юм хийчлээ. Чи юу хийж байгаа юм гэхгүй. Ингээд байвал тухгүй байдал үүснэ. Тэгэхээр ингээд таавараа сайхан амьдрахад бас хүн суралцах хэрэгтэй. Тэгэхээр манайхан ч нөгөө бүх юм академик боловсрал ингээд Harvard төгсөж ижил аг болно. Ингээд лаг болно. Лаг. Гэтэл ямар ч боловсралгүй гоё малчин ээж аваа хоёр гоё амьдрч л байгаа ч тийм. Тэгэхээр бид нарт тийм нөгөө гоё суур юмнуудаа сураагүй. Гэр бүл гэхээр
баян залуу, баян нөхөр, баян тансаг хаус биш. Эхлээд бид нар эрэлдэхгүй юм шүү, тий? Эхлээд бид нар ингээ гоё тэрвэрлдэж уулцсан бол 60 наснаа ч гэсэн бид нар ингээ тэрвэрлсэн ч гэрэ байна. Ингийн юмнуудаар бодох хэрэгтэй. Тэгэхээр Канад хүмүүсийн ялгаа нь одоо бид гур аягүй гоё хөрштөө. Би 60 орчим насны хүмүүс дандаа хосоор амьдардаг. Хүүхдүүд нь том болоод иш тийш явсан. Тэгэхээр би гарах болгондоо судалцдаг байхгүй. 60 настай хойлоо ингээд би нэгээ хараад инегээл ингээд эхнэр нь яхаар бүх нь яг ингээд эхнэрийнх нь нэг араас ярьдаг хүмүүс байдаг шүү дээ сонсож байгаа. Тэгээ эднэр ч гэсэн яг тийм гэр бүл гэхээр алсчихэд сайхан болдог гэсэн подкаст бити сонсоо. За тэгээд ингээд баян хэрэлдэл гэхдээ бид хоёр ингээд би нэгээ уучилдаг мучилдаг гэж ярьдаг хүмүүсийг бити сонсоо. Сайхан амьдарч байгаа хүмүүсийн жишээг ингээд нүдэнд ч харагдахгүй бол хайж ол. Тэ дэлхийн хаа нэгтээ гой амьдарч байгаа 10 хосыг харчих тий. Тэгээд хүн чин харснаар дуурайдаг байхгүй. Аа, сайн нөгөө яриан дотор чин уянга чи ингээд хүмүүст ингээд зөвлөгөө өгөөд хэвээ хамт байдгаа одоо бид нар чин тэр хүнээ одоо бидний л хөдөлмөрийн үр дүн юм чин зөвлөгөө авсан хүн маань сайн сайхан яваасай л гэж хүсэн шүү дээ тий. Гэтэл чин нөгөө шал чанх эсрэг зүг рүү ингээд явцсан байж шүү дээ тий. Тэгэхээр зэрэг ер нь одоо ингээд чи олон чүнд ингээд зөвлсөн байх тий. Одоо хайцангуу бас туршлагатай болж байгаа бах. Ер нь олвол би бас хэлдэг ингээд сэтгэл зүйч болон сэтгэл засалч сэтгэл зүйн боловсрал гэдэг чин тэр нөгөө нэг дээд сургуульд сураад одоо яадгийн тий. Тэр нөгөө сонгодог байдлаар сурхаас гадна амьдралын туршлага айгүй чухлаа. Ер нь олвол алдартай сэтгэл зүйч нарын дунд бас ингээд ерөөсөө сургууль төгсөөгүй өөрөө боловсрсан ийм хүмүүс бас байдаг шүү гэж хэлжсэн. А чи ч гэсэн магадгүй бас одоо энэ туршлагыг бас хуримтлуулж явж байгаа ах. Чи бас нөгөө энэ туршлагыыг бас ингээд одоо хүссэн хүсээгүй ингээд бас ийм хүн ингэдэм байх, тийм хүн тэгдэм байх гэж одоо ингээд таньдаг болж байгаа ах. Тэ ер нь ингээд хүмүүсийг хараад за энэ хүн ингээд боддог те өөрийнхөө тухай мэдээлэл өгнө гэхээр би энийг бас нөгөө өмнө ер нь зөндөөл ярьдаг юм. Бид нар ингээд ерөөсөө алхам бүрдээ мэдээлэл өгч идэг. Хүмүүс одоо ингэдэг штэ те уянгаа би энэ хүнийг ийм болчихно гэж мдээггүй штэ. Аах би суугата ерөөсөө тэгж бодоогүй штэ гэдэг ч юм уу те. Өстөө би мэдээ тэгдэг. Гэтэл би болохоор хэлдэг байхгүй бид нар ч одоо ямар жоон хүүхд байгаа биш. Эсвэл одоо сая төрцөн байгаа биш. Хүмүүс ч ингэдэг ерөөсөө алхам бүрдээ өөрийнхөө тухай мэдээлэл өгч идэг. Тэр мэдээлэл гэдэг нь заавал бидний нөгөө CV миви биш штэ те. Бараг ингээд дуугүй сууж ахтай хүртэл хүн ингээд мэдээлэл өгч идэг аа. Тэгэд бид нар үдээд хүнийг ингээд таньж уншиж сурах ёстой. Юу амьдрах гэж л хүмүүсийн л дунд амьдрах гэж байгаа бол тээ. А хэрвээ одоо ингээд бүр даянч болоод явах гэж байгаа бол өөр хэрэг баг. Гэхдээ нөгөө даянч чинь хүртэл бас л хүнийг мэдчихэж л одоо тэр нөгөө даяанаа бяцлахлаа хийх гээд байгаа шүү дээ тээ. Ер нь явж явж. Тэгэхэр зэрэг ер нь хүмүүс өөрийнхөө тухай ямар мэдээллийг өгч идэг вэ? Одоо тэр чамаас юу асууж байгаа байдал, хариулж байгаа байдал, хийж байгаа үйлдэл ч юм эсвэл одоо зүгээр л ингээл чамруу хараа сууж байхдаа хүртэл чи хүмүүсийг яаж уншиж? Одоо ингээд яг боловсралтай боловсралгүй хүмүүс ингээд холбогдож байгаа тийм янз бүрийн. Гэхдээ нийтлэг нэг юм нь Монгол хүмүүс хүнд өөртөө итгэдэггүй, хүнд итгэдэг. Өөртөө итгэхгүй уянгад итгээд байгаа байхгүй юу? Тэгэхээр би буруу мэдээлэл өгчүүл яах юм? Тэгэхээр өөртөө итгэдэггүй хүнд итгэдэг. Дараагийн нэг сони юм нь одоо яг түрүүн таас надаас асууж ирсэн Канад Монгол хүний насанд хүрсэн хүний ялгаа. Би бол хүүхдүүдийг бол одоо суралцж байна, хүүгээрээ дамжуулна. Аа үеийнх нэг насанд хүрсэн хүмүүсийг харахад Канад хүмүүс хүнээс юм гойдоггүй. Ерөөсөн хүнээс юм гойдоггүй. Харин эргүүлээд англи хэл чинь тиймдээ can I help you? Би чамд туслах уу гэхэд хүмүүс ихэнхдээ нэг yes please гэдэг хүн байхгүй дээ. За no thank you гэдэг. Тэр би танд туслах уу гэдэг чинь зөвхөн ээлдэг байдлыг харуулж байгаа. Монгол хүмүүс болохоор хүнээс амар их юм гойдог. Тэгээ нөө нэг бэлэнчлэх сэтгэлгээ гэхээр бас уус төртэй холбоод ингээ би нэг аа тий бэлэнчлэх сэтгэлгээтэй юмнууд гэж ярьдаг боловч чатан дээр хүртэл бэлэнчлэх сэтгэлгээ надад шууд харагддаг. Жишээ тэр хүн ингээд одоо визтэй холбоотой материал юм уу, Канада улсын хууль дүрмийг ойлгохгүй болоод надаас асууж байгаа тий. Одоо тэр танаас ч гэсэн сэтгэл зүйн зөвлөгөө өөрийгөө ингээд гаргаж чадахгүй болоод танаас асууж байгаа тийм ээ. Тэгэхээр би англи хэл дээр байгаа юмыг би яаж би тэрийг мэдсэн байх вэ? Энд чинь нөгөө сахилга бат суралцах явсан байгаа шүү дээ. Тэгэхээр тэр хүн өөр 10 хуудас ингээд уншихаас эхлээд өөрөө уншичаад уянга би энийг ойлгохгүй ингээд байгаа хүнийг бид нэг ч хараагүй заяа. Би ингээд 2 хүүхдтэй, 3 хүүхдтэй одоо цалин баг Монголд амьдрал хэцүү надад туслаач та намаа тэгээд өгөөч гэдэг. А надаас өөр хүн бол уурлахгүй.
би болохоор ингээд за та ингээд цагийн зөрүүтэй байдаг ингээрээ тэгээрээ эсвэл би ч бүр ингээд та чадах боломжгүй байна унтлаа гэж хэлдэг тийм. Тэгэхээр энэ ч гэсэн нэг төрлийн юм ууж байгаа хэрэг үсттэй тийм. Тэгтээ ууж болно эсвэл ингээд хүний цагийг хүнддэг гэдэг юм уу тийм. Одоо уянга над цагид болж байна. Та нар сайн сууж байна уу? Үгүй чинь харсан шүүж гэдэг юм уу тийм. Нэг гоё нэг юм Монгол хүмүүс ч бол минь тэгтээ тарган тартай хавж чинь уу? Юусе тэгдгөө шууд өөрийнхөө юм шалтгаан сайн байна уу? Таны бичлэгийг үзлээ. Ингээд бичлэгээр л би одоо хэлэх гэсэн юм ингээд бүгдийг хэлсэн байхаар энэ гоё бичлэг дээр гоё ярьдим байна. Энэ их юм мэддэм шүү энэ дангаас бүрчээ. Яг ингэж боддог. А гэтэл Канад хүмүүс болохоор юу хүнээс юу ч гойдгүй. Тэр тусмаа хүнээс мөнгө зээлдэггүй. Тэр нь бүх амьдрал нь болж юм гэсэн үг биш. Зүгээр анхаасаа би гойж болохгүй. Энэ хүний цаг. Одоо тэр хүмүүс би жишээ нь ингээд нэг видео хийхэд өнөөдөр би 5 хуудас юм орчуулсан ба. Одоо энэ мужийнхэн талаар тийм. 5 хуудас юм орчуулахад яг өнөөдөр би 20 минут цугаар орчуулж байна. Гэхдээ би энийг 20 минутанд орчуулдаг болох юм бол би одоо бараг 10 жил сурсан шүү дээ. Тийм шүү дээ. Тийм. Тэгээ би 20 минут цугаар орчууллаа. Үгээ өөр юм болгоно 1 цаг, нүрэ будна 1 цаг, видеого хийх 1 цаг ингээд доор хайж зүгээр видеонд би 5 цаг зарцуулаад заримдаа эдит хийхэд 7 хоног. Тэгээд би ингээд бүх юм одоо бичлэгтээ ингээд тавиад өгч байгаа байхгүй юу? Тэгэнгүүт ийм их цаг орж байгаа. Одоо энэ хүн чинь босоо цагаараа амран ч юм уу хөөхтэй харнамар. Юусе тийм юм бодоод гоо надад туслаач. Энэ хүн давтаагаа лөө тэг энэ хүн дээр яг ямар аан бол. Эсвэл тэр бүх бичлэгүүдийг үзчихээд өөрөө судалж үзээд би яг энэ хэсгийг ойлгохгүй байна гэвэл би аягүй хэлчих гээд тэгэхгүйгээр шууд ингэж одоо ингээд надад туслаач гэж тэгээд тэр л бас жоохон ялгаал юм байлээ. Аюу шууд юм гуйдаг гэсэн үг байхгүй те. Тэгэд тэр за чи ингээд зөвлөгөө өгч юм те. А бас л нөгөө алтан цагаасаа ингээд хомслоо зөвлөгөө өгч байгаа шүү. Тэг харамсалтай нь тэр зөвлөгөөг бас хүмүүс дагахгүй байгааз одоо ер нь тий даахгүй надад ч гэсэн тэгдэг одоо ингээд анх ингээд би юугаа эхэлж яхад пэйж эхэлж яхад ерөөсөө л ингээд дан хувийн амьдралаа бичдэг. Тэгээд нам би ингээд тэр хүмүүст хэлдэг байхгүй та нар намайг хин гэж бодож бичиж байна тий амьдралдаа нэг ч удаа уулзаагүй зүгээр л ингээд тэнд ингээд нөгөө чиний хэлээр ингээд нэг гоё анаа суугаал гоё юм яриад энэ тий. Тэгээд надад ингээд 5 минут 10 минут ингээд юмаа яриад эсвэл юмаа бичээд одоо би бас тэр хүний хизээч хараагүй шүү дээ тий. Манай нөхөр ингээд одоо би энэ нөхрийг яах вэ гэд бас орт тас танихгүй хүний тухай юм асуугаад тэгээд би заримд нь ингээд жоохон үг даахаар ч юм уу танил хүмүүст хэлтийн битгий надаар ингээд онцох таалгаач гэж хоёрдугаар дэх юм бол тийм тохиолдолд хэрвээ би зөвлөгөө өгвөл худлаа зөвлөгөө өгнө шүү дээ тий. Орт тас мэдхгүй хүмүүсийн амьдралыг ингээд 5 минут тэр хүн 5-10 жил амьдраад шийдэг асуудлыг би 5-10 минутын дотор шийдэж чадахгүй гэхдээ тэгэхээр та одоо ингээд хүнд туслана гэсэн чи яалаа та худлаа ярьдаг юм байна та би таныг сайн хүн гэж бодсон гэтэл та муу хүн юм байна та сэтгэл бусдад туслах ёстой сэтгэний сэтгэлийг засах ёстой байтал өөрийнхөө амьдралыг өөрөө шийд гэж ингэж юм одоо би ингээд амиа оролцуул яах вэ гэх мэтэр ингээд яадаг одоо баг ингэж дарамтлах ч юм уу те. Тэгэхээр бид нарт нөгөө яг л нөгөө хувь хүний хариуцлага энэ бол миний амьдрал энэ амьдралыг би амьдарч байгаа гэдэг нэг тэр нэг суур ухагтхан алга байна л да тий. Тэгээд яг л би энийг бас нөгөө уламжлалт юу руугаас нөгөө бөөс рүүгээ л оруулчих гал гэдэг л да. Яагаад гэвэл бид нарын нөгөө багаасаа сонсож өссөн үг чинь би чиний төлөө амьдарч байгаа. Би чамд хамаг амьдралаа зориулж тахав чи ингэсэнгүү хариуд нь гэдэг ч юм уу тий. Ер нь бол нэг ингээд бусад хүмүүс миний төлөө амьдрах ёстой ч юм уу эсвэл би өөрөө бусдын төлөө амьдрах ёстой ч юм уу нэг юм жоохон алдаатай хариуцлагагүй ч юм уу юм үзэл бодол төлөвсөн юм шиг санагддаг л да. За тэгээд би түрүү нөгөө нэг чамаг ярьж байхад асууя гэж бодож исэн. За нөгөө нэг ерөөсөө хэлэлтгүй гэд тэ нөхөртөө. За тэгэнгүүт хүмүүс ингэж бодож магадгүй л дээ. Өө аргагүй нөхөр нь нөгөө нэг айгүй хүмүүжлтэй, айгүй зөөлөн ийм юм биш үү. Тэгэхээр чи тийм үнтэй баг юуг нь хэрэлтгэдэй. Тэгээд одоо энэ уянгаа гэж одоост ингээл алхам дээр бөмбөрүүлээл жаргаагаад л өстой баг ингээл хүслийн таагаал. Энэ хоёрын амьдрал баг асуудал байхгүй чи юу ч хэрэлтгэе. Аа тэгэхэд миний нөхөр бол одоо тэгдэг ингээд гэл баахан юмнууд ярьчих нь шүү дээ. Тэгэхээр зэрэг амьдрал ийм мэдээж байхгүй шүү дээ. Шаал өөр хоёр өртөнд байгаа юм чиний нөхөр бол хичнээн одоо айлын ганц хүүхчнээ хүмүүжлдэг хичнээн зөөлөн байгаа ч гэсэн та хоёрт бол санал зөвлөлдөх юм уу? Тэ үл ойлгох юмнууд бол
зайлшгүй гарч л байгаа бах тийм үү. Тэгэхээр зэрэг тэр одоо нэг ийм маргаан гэдэг юм уу те одоо үл ойлголцол ингэн гэхээр нөгөөх нь ингэхгүй гэдэг ч юм уу юмнууд гардаг л бах л та. Тэгэхээр зэрэг энэ нэг маргалдах соёл гэдэг юм уу те өөрийнхөө үзэл бодлыг хамгаалах мөртлөө бусдын орон зайд халдахгүй тэр хүний бас нөгөө өөр байгааг энэ магтгүй зарим үед тэнэг байхын зөвшөөрөх ч юм уу те энэ тал дээр та хоёр яаж ойлголцдог вэ? Өөрийн тал дээр бол жишээ нь бүр эрс тэрс бүр шал өөр тэгээд нөгөө нэг өөр гэдэг чинь түрүүн хоёлын гэж хамгийн ихний соёлын ял тий ялгаа гэсэн үг тийм ээ. Тэгэхээр ялгаатай гэдгээ мэдж суулсан гэдэгт хамгийн том асуудал аа. Тэгэхээр хүмүүс ингэж ялгаатай гэдгийг мэдээгүй юм шиг юм яриад байна. Тэгээ угаасаа өөр хоёр гэж болсон шүү дээ. Одоо хэрүүл маргааны тал дээр түрүүн би бас хэлчихлээсэн нөө бидний ингээд өмнөх үеийн одоо үдсэн харсан юм бас их нөлөөлдөг. Яагаад тэгэхээр ээж аав хүүхдийн дээр ингээд хэрэлттэй тий гадаа гудамжинд гараал явна. Мухааштай хүмүүс маш их байдаг тий. Нэг дэлгүүр орно ингээд сонио харилцаатай хүмүүс. Тэгэхээр энэ чинь яг ингээд суучдаг юм байна л да хүмүүс. Одоо жишээ нь зарим хүмүүс ингээд ихтэй аав нь амар их архиудаг гэсэн бол яг адилхан архиудаг болдог бол зарим нь бүр амсдаггүй болдог штэ тий. Яг тэрүүн шиг үнэхээр хэрүүлтэй гэр бүлийг харж исэн бол хэрэлтэдгүй гэр бүл байхын төлөө хүмүүс яад юм бэ? Ном сударт нь юу гэж бичсэн байд юм бэ? Тэ? Энэ хэрүүл гэдэг яг надаас болоод байгаа юм уу? Нөхрөөс болоод байгаа юм уу гэж өөрийгөө аюултай таних хэрэгтэй. Тэгээд өөрөөсөөгөр ярьж сурах хэрэгтэй. Би тэрийг энэ танад ээж аавд бас аюул харсан. Би ч нөө азар ингээд заазарч яах вэ? Нөхөр битэр нөө хурмаа хийгээд битэр чинь 3-4 жил хүүхдэггүйсэн аахгүй. Тэгээд тэр нь болохоор яах вэ бас яг ингээд хүүхдтэй болох юмсан чигээч нэг бодооч байсан юмгүй. Гэтэ битэр ингээд 3-4 жилээр хосороо байсан. Одоо бодохоор айгүй гоё. Тэгээд би ингээд хүүхдтэй хүмүүсийг харахаар Канадад ээж аамдар ингээд хэвээ хүүхдэнтэй ингээд галзуурч яхад баг манай Монгол ээж аа болоор алгатай таймаар үлдсэн болж яхад цөхөрч суужаал ингээд Don't do that, please. More, oh no, sorry about that. Oh, гэл ингэ суугаад байдаг. Түгүүлээ уучлаагүй суугаад байдаг. Тэгээ нөө хүн оргилжсэн нь зэг ингээл харуул нэрэ 5 минут л оргилд юм байлээ. Яг хүүхдээ чи юу нэ амир алзуурлан 5 минут л. Тэгэл ингээ хүн гуугаалахар хүн болж байгаа байхгүй. Тэгээ яг ингээ яриад үцхээр одоо би чинь 60-тай, 70-тай, 80-тай үнтэй ажилладаг. Тэгээ би ингээ асуух аа бид нар бас адилхан юм old school бидний ээж аав бидрийг загинддаг байсан зогтдаг байсан бүр ингээ намайг усан сэлж сур гэд гол руу шидсэн тэгээд би айгаад ингээ усан сэлж чатгаа болцсон гэ. Тэгэхээр хаа газар л тийм байсан байгаа байхгүй тийм хүмүүс. Тэгээд гэтээ тэр хүн өнөөдрийн дүрмээр амьдарч байна шүү дээ тийм. Одоо ингээ манай ажлын 86-атай одоо өвөө эцтэй монголоор бол тийм бог хэлэхгүй шүү дээ. Ажлын залуу гэх юм уу хайш юм баг тийм шүү дээ. Тэгэхээр хөө тэгэхэд манай хүүхдтэй яг өнөөдрийн бид нар залуу ээж авах шиг харьцаж байгаа байхгүй. Тэгэхээр ирэх чөлөөч юм хүмүүнийг ингэж бас сургаж болตก байна шүү дээ. Одоо битэри ярьсан ингэ бүх сэдв холбоотой байгаа тий асуултууд. Тэгэхээр бид нар уурлахгүй ярьж сурах хэрэгтэй. Одоо яг ажил дээр Монгол хүмүүс одоо жишээ нэг том компанид ажилладаг бол ажил дээр бие ихгүй явж явж байгаа шүү дээ. Яг тэр байдлаараа гэртээ байж сурах хэрэгтэй. Тэгээ би болохоор энийг бас суралцж байгаа, сурч байгаа. Жишээ нь ингээ хүүхдтэй, хүүхдтэйгаа энэ одоо Канада ээж нь хүүхдтэй баярлаа, уучлаарай гэж тахад би л ингээл тийш нь тавьчих гээл яхаар болохгүй шүү дээ. Тэгээ би бас ингээд суралцж байгаа байхгүй. Өөөсдө мундаг байсан миний хүүхдтэй худлаа багтаал хэрэггүй ээж надаас тэгдэг байсан. Тэгээ зүв зүгээр байгаа хүүхдийг өөөсдө магтаж ингээд шал худлаа юм дээр магтдаг. Тэ угаасаа л хүүхдүүд хүүхэн юм чинь зүг оновчтой магтаалын хэлээд хүүхдээ юм хэвэн байлга гэ тэгэддэгс байхгүй. Тэгэхээр би бол хүүхдээ ингэ зүг юм дээр сайхан магтаад баярлаа маярлаа гэж хэлэхээр хүүхдээ айгүй баярлд юм бэ. Бүх харилцаан дээр юм self start өөрөө анхдагч бай. Айл айл нь одоо англиар indoor voice гэдэг юм. Дотор хоолоогоор ярьцсаар дотор байгаа хоолоо. Outdoor voice гэдэг амглаа ингээ өрлөн штэ тий сонсохгүй байгаад тэгэхээр бид нар outdoor voice-аар гэр дотроо яриад байдаг. Тэгвэл тэгэр
гэртээ ингээд чи эмхтэй хүнтер тусма илүү юм рол гүцдэг юм биш үү штэ яг харахаар те хамгийн их ярьж байна хамгийн их хөдөлж байна хамгийн их санаачлаг гаргаж байна тэгэхээр би ингээд гоё энэ дор бой цаор ингээд би хайпи ярих юм бол эдгээр яг ингээд өөр их хөд дуурагаад байхгүй те тэгэхээр эмхтэй хүмүүс өөрсдөө гоё self start байгаад одоо сурах хэрэгтэй түүнээсээ анханасаа гоё харилцаатай айл гэж юусоо байхгүй шүү дээ. Тэгэхээр хосууд шууд бибинийхэн хувийн орон зайд халтаж, туулгаж, айлгаж, хэрэлдэх биш ингээд жоохон ч гэсэн бибиэнд ойлгох цаг өгөөд ойлгохгүй болвол ийм гоё дотоод хоолоогоороо ярих хэрэгтэй тийм. Тэг ингээд ярихаар ярьж чадахгүй байвал олон удаа тавтай шүү дээ. За хайраа энэ суучих тийм миний хөшөө энэ суучих хоёлаа яри магадгүй маргалдаж магадгүй тэгсэн ч маргааш тийм хоёлаа зөв шийдэлд хүрэх юм бол авах юм заавал ярих хэрэгтэй тийм ингээд ярилцах дурах хэрэгтэй манайхан ч болохоор хэрэлдээс орцсон байна чиний юм яриан дотор сайн юу санаачлаг гэдэг үг гарлаа тэгэхээр бид нар одоо гэрлэхээс өмнөх байсан үе хэрвээ ингээд эргэж сандаг бол бид нар нөгөө нөхрийгөө хэвээ ингээд нөхрөө л санаачлаг урсаж гараад бид нарыг ч одоо ингээд тихүү ингээд одоо хоёулаа тгий ингээд гэл хэвээ ингээд бүх жаргалыг өгөөлд яваач юм шиг амьдруулна гэдэг хүлээлттэй байдаг байлаа шүү дээ тий а гэтэл чин гэрлэлтийн дараа ингээд амьдрал дээр үзэхэд тэр чинь яг л бид нартай адилхан жирийн нэгэн хүн бид нар бүгдээрээ биеийнхээ амыг харах үе байна гарыг харах үе байна яхаа мэдхгүй ч үе бас байдаг тий тэрнээс болоод олон одоо эмгэгтэйчүүдийн бас урам хугарах ч юм уу ийм одоо гэр бүлийн амьдралд сэтгэл хангалуун бус байх одоо эхлэл бас тавигддаг бахал та. А тэгэхэд чи сая одоо эмгэгтэй хүн илүү санаачлагтай байх ёстой юм байлээ шүү дээ гэж хэлсэн тий. Тэгэхээр яг эмгэгтэй хүний одоо гэр бүлийн харилцаанд гаргах санаачлаг нь одоо ямар ямар хэлбэрүүдтэй байдгийг болоо. Чиний бодлоор. Аа. За нэгдүгээрт би яаш тээ. Хөөхөн заяа. Хөөхөн гэдэг нь царайны хөөхөн биш. Ааш цан хөөхөн байж болно, хөөхөн ярддаг байж болно, хэлбэр төрсөн хөөхөн байж болно. Эмгэгтэй хүн болгонд хөөх юм баа штэ. Тэ? Хөөхөн хоол хидэгч гэсэн байж болно. Тэгэхээр нөхөр нь тэр олон хөөхнүүдийн нэгэнд нь татагдсан. Тэрийг яг ойлгох хэрэгтэй. Түүнээсвэл гэрлэхээсээ өмнө ингээ хоёлаа муухай байсаар суудсан гэж байхгүй штэ. Ямар нэгэн байдлаар ингээл татагдаад хамт баймир ээжэл суудсан байдаг. Зарим нь түлгүүлж суусан, зарим нь нэг мэт суудсан байдаг тий. Тэгээд би яг асууж байсан байхгүй юм ингээд нөхрөөсөө ингээд чи миний юунд дуртай вэ гэд одоо яг би чинь бол бас бидээр чи 19 20 та суугаагүй магистр энтрэ төгссөн бас нэлээ ухаачсан авч байгаа шүү дээ. Би тэгж амьдрын энтэр гэд ботцсон тий. Би тэрэн шиг амьдрахгүй тэгж амьдрна гэдгийг ойлгосон байсан. Тэгээ би яг асууж байсан байхгүй юу одоо яг тэр гоё халуух үе дээр. Тэгтээ яг одоо хүмүүс хэлээд яг уу тэгсэн чинь маань нөхөр нэг юм хэлж байгаа шүү дээ тий. Чиний тэр чинь хөрх ин чинь хөрх ингээд тий. Яг одоо миний дандаа ингээд бодож бас миний брэнд үг аа. Ад жаргалтай үе дээр гац хүн. Би яг тэгж боддог. Тэгээд одоо битэр ингээд суугаад 11 жил өнгөрөхөд битэри амьдрал гоё юмнууд, муухай юмнууд хэцүү, хол байх зөндөө юм тохиолдчихсан. Тэгтээ миний ааштан хөвөрөө байгаа. Тэрийг одоо ингээд маань хурц хэрэгс ингээ хийлдэг. Тэгэхээр бидний аягүй олон юм ин амьдралын явцад ингээ дагаад өөр болчтой. Тэгээд нөгөө нөхөр хүн, эхнэр хүн нөө анх ингээ гой байснаа бүр хайгаад ч олохооргүй болцсон байгаа юм. Зарим баг гайхаж би яагаад ингэ соц юм бол. Тэгэхээр манай нөхөрөөс ч гэсэн ингээ миний анх хараад аа за яг энэ бол одоо хайртай юм байна да гэж харагдчихсэн зүйлсүүд нь одоо хүртэл байдаг. Тэгэхээр би бас 11 жил чинь тийм богино хугацаа биш те. Тэгээ би тэр дээдл 8 сар хол байж исэн. Хоолоор амьдэрсэн. Тэгтээ яг тэр ад жаргалтай үе дээр гац гэдэг нь яг танилцахад нэг л юм гоё байсан байгаа байхгүй. Одоо тэгээ гоо сайхан чинь дурлаа суудсан юм бол гоо сайхнаа хайрл те. Хөөрхөн аашинд чинь татагдсан суудсан юм бол хөөрхөн ааштайгаа бай. Гоё хоол хийдэгт чинь татагдсан юм бол ба тэр хоолоо хийсээр л байна. Хүн хуурж байгаа юм шиг хамт амьдэрсэн. Энэ болсон байж бас болохгүй шүү дээ тийм. Тэгэхээр эмгэгтэй хүн санаачлагтай байна гэдэг нь олон хүмүүс нэг амир төвчээр гэж бодоод байдаг. Гэхдээ бүх юм энэ төвчээл ингээл одоо байгаад байна гэж боддог тийм. Тэгэхээр энэ бол биш санаачлагтай байна гэдэг чинь. Одоо юу гэдэг вэ? Одоо би юун дээр санаачлагтай байдаг вэ гэхээр заримдаа өөрөө санаачилсан юм аа нөхрөөрөө хэлэхдэн байдаг тийм. Тэгэл хоёлаа тгийе гэжсэн нь нөхрөөрөө хэлэхдээ явж байдаг байхгүй юу? Тэгээ би
би бол санаачлагыг гарганаа, би бол дэмжнэ, би бол чамаг дандаа дэмжнэ гэх тэгээ манай нөхөр суулж байгаа байхгүй. Тэгэл би хийцэн байдаг гэт. Тэгэхээр би үгүй энэ л одоо хамгийн гол юм шүү дээ. Би санаачлаа байсан бол тий наата хийхгүй ах байсан. Одоо хоёлаа ийм гоё юмтай болчлоо гэлтэй. Тэгэл яг нарга нар ингээл хамаг юм аа. Мэдээч эрг ин гэрий чин одоо айгүй сонио. Хамаг юм ин би хийгээд байгаа юм шиг хэрнээсээ заримдаа хамаг юм ин нөхөр хийгээд байгаа шүү дээ. Ир юм хүний чи үүргэн үүртэй. Жишээ нь одоо ада сарвчаа буутыг би яаж буутах юм те тэр чи ингээл юм уумар үртив байлаа тэгэн гутал би үрдэг машин олсон штэ энэ онлайн дээр байлаа гэх тэгээ хараа нөхрөөд амар сайн уу хямдарсан байлаа гэхээр амар дуртай байдаг ингээл хойдо тэр ийм юмнууд чи ингээл авъя гээл тэгсэн чи яах юм гээл тэгэхээр нго Walmart-д тэтгэжсэн а Canadian Tire-т илүү хямдарсан байлаа штэ хойло очиад зүгээр үзчихий л да ямар хамаа байсан үзэхэд чамаас юу унах гэж байгаа сайхан үзэл авъя л да энэ чинь гээл тэгэл үдэнгүүт авах болцсан авангууд гэж тавьчихсан тэгсэн ингээ хийх гэж жоохон цахилгуурнгууд энэ чинь кофе дуртай амжиж чаа кофе чи хийгээд өгөө ерөөсөө ойрд нөгөө баттер чикен хийгээг юм чинь хэвээр гой баттер чикен чи наатаа хийж байгаарэ заа юу гэдээ гэртээ орохоор хийгээл үлдсэн те хоёр цагийн дараа нүүчэн гой сарвчаач будцсан би ч хоолооч хийцэн. Тэгэл суухаар хинт ч гэсэн гоё байгаа тийм ээ. Тэгэхээр би яг ингээл нэг бүх юмдаа гоё юм уухтаа ингээд цагаа тааруулдаг, тунгаа тааруулдаг шиг тийм ээ. Харилцаагаа бас ингэж гоё тааруулах хэрэгтэй. За тэгээ би ингээд исэн чи хийхгүй гэж бас болно шүү дээ. Ингуут нь луулаад чи хийсэнгүүстэй тэдний нөхөр хийчлээ гэж. Тэгж болохгүй. Тэгээ юусэн харьцуулалт би бас харьцуулалт хүнийг амирх зовоодаг. Одоо цаашаа хөгжсөн чи одоо хүмүүс чинь өөрийн элдв хүнтэй харьцуулаад баг зовоод байгаа юм шиг санагдтыг. Тийм тэгэхээр юма гой тунгийн тааруулаад тэг мэдээ чиний хүслээр юм болохгүй зөндөө байгаа. За тэгэхээр уянгаа би чамаас одоо нэг ийм зүйл асуумаар байна л да. Аа одоо чи түрүү бас нөгөө яран цавсраа хэлжсэн тий бид нар ингээд нөгөө өсч төрсөн гэр бүлийн жишээ маань сайн биш байж болно орчин байдаг юм уу тий нийгмээрээ тэр аяараа жоохон таагүй жишээ үзүүлдэг байсан ч гэсэн бид нар өөрийнхөө амьдралын төлөө хариуцлагатай хандаад өөрөө хэрвээ өөрөөр амьдрий гэж үнэхээр хүсэж байгаа бол санаачлагтай байгаад яг тэр зөв амьдралын жишээг харж авах хэрэгтэй байна. Од бүр тэрийг бүр зорж хайж ирж олж үзэх хэрэгтэй байна гэж ярьжсэн тий. А гэтэл одоо яг бодит амьдрал дээр энэ цахим ертөнцид бүр эсэргээрээ юм болж штэ. А цахим одоо баг бүхэл суугуу дандаа сөрөг мэдээллээр баг хахаж чинь тий. А гэтэл бид нар чинь одоо энэ мэдээллийг ямар ч цензуургүйгээр шүүлтгүйгээр одоо өөрийнхөө ухамсарлал руу өөрийнхөө одоо баг амьдрал руу гэсэн үг штэ тий. Шууд ингээ юулж штэ. А би яг сургалтуудаараа хилтгэл дээр нь ингээд мэдээлэл бүхэн амьд байдаг. А бид нар өөрснөө тэр мэдээллийг нэг уншаад хараад үзээд мартчихж байгаа боловч тэр мэдээлэл алга болдгоо. Ингээд ямар нэгэн байдлаар заавал ингээд хэрэгжижээдэг бидний өөрсний маань одоо үйл явдал мөрөөрч юм хэрэгжижээдэг. Тэгэхээр зэрэг өөр лүгөө одоо тэр муу мэдээлэл бити оруулаач ээ гэж хилдэг. А яг тэр утгыг ч гэсэн чи гаргаж ийн л да тий бид нар одоо хэрвээ өөртөө сайн сайхныг хүсэж байгаа бол яг тэр сайн сайхан жишээгээ одоо олж гарах хэрэгтэй гэж тийм үү. Тэгэхээр энэ одоо өнөөдрийн энэ цахим ертөнцид ялангуяа залуу хүмүүс өөртөө оруулж байгаа өөрийнхөө тэр амьдрал руу сэтгэлгээ рүү зүрх сэтгэл рүү оруулж байгаа мэдээлэлд ямар шүлтүүрээр хандах ёстой юм? Ямар мэдээллийг би өөрлөгөө оруулна? Ямарыг оруулахгүй гэж хандах ёстой юм болоо? Тий, тэгэхээр одоо нэгэнт сошиал гүгээр амьдрч чадахгүй. Сошиал гүгээр явахгүй. Болцсон учраас зөв зөвлөдөө цагаа зарцуулаад бүх цагаа өөртөө өгөх гэсэн. Өөрийнхөө төлөө тий. Өөрийнхөө төлөө. Би бас хүмүүс тгээ хэлэхээр яг юу хийхээ мэдэхгүй, хоббигүй, чадахгүй учраас тэр цагаа зөв зөв зарцуулах гэхээр бас болохгүй. Тэгэхээр цаас гаргаж ирээд би юу чаддаг вэ? Би юу чаддаггүй вэ гэдгээ яг үнэнгээр энэ хараад байгаа юм чи яг үнэнгээ бич. Би одоо 2-3 жил өмнө тэгж биччихсэн. Юу чаддаг вэ гэд өөр заасуусан чи за чаддаг юм баг байгаагүй. Ойлгтооч гол хоол гэж үгүй те. Тэгээд юу сурахыг хүсэж юм гэсэн чинь сурахыг хүсэж байгаа юм маш их байсан. Би хүмүүсийг хэлж байгаа биш. Би ч гэсэн одоо бидтрийн чадваргүй юм. Чадваргүй талд нь их багхгүй юу. Тэм учраас бид дандаа ингээд чадваргүй юм болохоор муу юм үзэхээр амархан үлддэг. Нэг юм. Их юмгүй юм чинь тэрийг л үзээд байгаа байхгүй юу. Түүнээс биш
сошиал муу байла муу байла гэж хаалгач нь тогшоод майныг үүсгэж гэж бол хинч тэгээгүй шүү дээ. Өөрөө л тэр утаснаас тэгвэл болж болно. За тэгээд одоо би ингээд өөрийгөө харахаар би одоо энэ 10 жилд болов би аягүй олон юмыг сурахын төлөө хичээсэн учраас би сурцсан гэж хэлэхгүй. Би маш олон хоббитой болсон. За би үед бол гар утсанд нэгээ 5 цаг ганцаараа сууч чадна. За би тэгээ энэ хүмүүс нөгөө байглаасаа аягүй холтцсон аягүй учир өгд юм билээ. Одоо юм хүн гурнтла хавар боллоо гэхээр манай Монголд нөгөө явдаг дуу хуурууд ч гэсэн хавар боллоо шүү хүүхнүүдээ гоёороо ганглаараа ийм дуу яа. Тэгвэл Канадад хүмүүс хавар болонгууд ногоо тайрн, цэцэг тайрн, хауса бол, хаус мөн зангууд байгаа гэдэг нь өвлөлттэй холбоотой ажлуудыг хийчиж бид нэр хаврыг харж баясдаг байх хэвээр. Зуныг харж баясдаг байх. Бид нар бүгдээр зугаалн цэнгэн хавар гэхээр гоё хувцсан өвөл болохоор үйтгэртэй гэдэг юм. Байгальтайгаа холбоотой ажил хийдэггүй. Томшил дээр байгаа юмнуудыг үзэх үедээ үзэн, үзэхгүйгээр би үзэхгүйгээр интернет руу хаач. Тэгэхээр хаасан цагаан хийх юм маш их байдаг байхгүй. Ногоогоо тарих юм уу, хаа зүрлэх юм уу, үсэндээ массаж хийх юм уу, нүүрэндээ массаж хийх, хөвгттэйгээ тоглохыг ингээд хийж дуусахгүй их ажил ингээд намайг ард хүлээж идэв. Тэгэхээр би тэр олон амьдсанаас дуртайг нь аваад хийхэд би энэ сошиал орчинд орхоо болчдаг. Аа, сошиалын хит зэрэг орчинд авахгүй хүмүүсэд чинь цаанаа өөрийгөө өмч нээгээгүй, өөртөө цаг гаргахгүй, өөрийнх нь төлөө нэг ясандаа юм хийхгүй байхгүй байгаагүй. Тэгэхээр нэгдүгээрт яг өөрөөсөө асуу. Би яагаад ингэж сөрөг мэдээлэл автаад, би яагаад ингэж одоо үзэж байгаа юмар нь л тайм контентуудыг л хар л да. Хэрэгтэйгээ бодоод ярьж байгаа хүний хідүүн хүн байгаа, хов ярьж байгаа, ус төр ярьж байгаа контентыг хідүүн хүн дагаж байгаа. Эндээс л тэр хүмүүс харагдаад байна шүү дээ. Тэгээд яг өөрөө би амглангийн подкастыг үзэхэд надад юм үлдчихэв нү. Би уянгагийн подкастыг үзэхэд юм үлдчихэв нү. За тэгвэл тэр 100 мянгаараа шуураад байгаа хүмүүсийн контентыг үзээд яг юу үлдчихэв нү. Хийд нэмэл энэ үлдчихэн болохоо би за яс хийсэн гэх тийм сөрөг мэдээлэл татан даавч гэдэг юм шиг тийм. Тэгэхээр угаасаа ер нь яг нарийн аваад үзвэл өнөөдөр ингээд дэлхий болохоо байцсан биш. Ер нь дэлхийн түүхээс үүднээс үүдэл бид нар одоо хамгийн сайхан цаг үед амьдраад байгаа юм шүү. Бизнес нь стопж исэн тий арьс өнгөний үйл байдаг. Өвчин үйлсгэлэн тий үргэлж байсаар ирсэн тий. Тийм тэгэхээр бид нар эдрийг арилгаж байгаа сайхан амьдрнэж байхгүй шүү. Тэгэхээр өөрийгөө бид нар анхын тулд өөртөө маш сайн ажиллах хэрэгтэй. Одоо ингээд хүүхдүүд англиар хэлд орсон гэх хүмүүс яриад байна. Хүүхдээ англиар хэлд орсон гэдэг. Тэгэхээр чи Монголоор ээж нэг болов аргагүй ихэнд англи хэлээр YouTube-ээр кино үзэл хэлд орж байгаа шнь. Хэлд орох хөгжлөн тархины хөгжлөн цаанад яригэ шаардаад тахаар өөртөө ярих хүн байхгүй болохоор аргагүй ихэнд л үтсэн юм байна. Хамгийн их сонссон хэлээр л орж байгаа шүү дээ тий. Тэгэхээр ийм болтлоо бид нэг өөр хөгжтэйгээ харьцахгүй, өөртөөгээ харьцахгүй. Үнэл цагаан гарцуулж юм гэсэн үг байхгүй юу? За тэгээд уянгагаас би бас нүг яг хэлий гэсэн зүйлэн онж асуугаагүй ч юм уу бас байж магадгүй. Сүүлийн хэдэн минутыг чамд өөрт чинь үлдээ. Аа манай одоо подкастыг сонсд гоодлихэнд маань яг юуг одоо бүр аминчлан гэдэг юм уу тий хэлхийг хүсэж байна уянга. Асуусан та миний яг хэлхий амсан гэж боддог юмнуудыг бүгдийн гоё уйлдуулад асуусан. Гэхдээ үлдээг үлдсэн юм гэж байхгүй. Зөвхөн сая сүлд ярьсан. Ингээд үнэхээр та уучраа олохгүй. Тэгээд уучраа олоход туслах хүнтэй харьцах гэхээр одоо сургалтанд суух мөнгө цаасна хүрэхгүй ч юм уу те. Ямар нэг асуудал байгаа. Асуудлаа эхлээ ботхгүйгээр хийж чадах юм эхлээ бол ядаа цаас үзэг тэмдэглэл хийх хамгийн сайн зүйл гэж боддөг шүү дээ би. Цаасаа гаргаж ирээд би юу чаддаг? Чаддаг юм аа бич. Чаддаг юм хүн цөөхөн л байгаа. Аа чаддаг юм буюу хүсээд байгаа юм аа бич те. Яг л ийм хоёр л юм бич. Би бол 11-ний юм бичгээд би тэгээ англи хэл сурмаар байна, ямаар байна, төлөвтөр хур сурмаар байна гэдэг нь баг нэг хуудас бичижсэн байхгүй. Тэгээд тэрнийг хортолсон. За англи хэл сурмаар мэдээж хэрэгтэй байна. Төлөвтөр хур сурах нь бас яг амьдралд нэг хэрэгцээтэй биш юм байна, тэ.
Гэхдээ яг нэг жижигхэн пасси авч исэн. Бас тэр нэг хөрхэн сэтгэлээ баясгаад те. Тэгэхээр өөртөө л ажил. Өөртөө ажил, өөртөө ажиллахдаа хүмүүс дандаа мөнгө бодоо гаццдаг. Яг Сингапур яг мөнгө авахгүй, сургалтын цог хэр мөнгө авахгүй, өөрийгөө гоё болгох хэр мөнгө авахгүй гэдэг те. Тэр нь заамаагүй хүмүүс таатай төдлөд чаддаг чаддаг юмныхын листийг гаргаад өөрийгөө сайн тодорхойлох хэрэгтэй шүү дээ те. Тэгжэл хэлмээр андуу. За баярлалаа Уянга. Энэ өнөөдрийн битүүрийн яриа бас олон хүнд хэрэг болох байх гэж би бодож байна. Тэгээд яг чиний хэлснээр ингээд лист гаргаад үцхэд биднэрт одоо бараг сурах хэрэгтэй, өөрөө одоо яг өөрийн гараар барьж аваад хийх хэрэгтэй зүйлсийг жагсаалтыг хэрвээ харах юм бол юу бараг хүний нэг амьдрал битгий хэл бараг хэдийн амьдралд ч үргэлжлэхээр одоо тийм их ажлууд ер нь бараг байдаг баха гэж би бодож байна. Миний хувьдлаа бол одоо ингээд би тэгмээр байна, ингмээр байна. Одоо ийм зүйл хийж бүтээмээр байна, ийм зүйл эхлүүлмээр байна, сурмаар байна гэсэн зүйлсийг ингээд харахад бараг одоо дэгстүүлж хэлэх юм бол бараг 500 жил хиймээр зүйлс байгаа штэ тий. Тэгэхээр зэрэг чи бас түрүү ярианда хэлжсэн ер нь бид нар ингээд тэр бусдад гомдлно гэдэг бол их завтай хүний ажиллаа гэж тий. Нөгөө юунг бас хэлсэн байдэн шүү дээ. Ер нь сэтгэл зүйн бүх асуудлуудын 60% нь баг ер нь завтайгаас болдгийм аа. Хүмүүс ингэ хийх юмгүйгээс болдгийм аа гэж хэлсэнтэй яг л нөгөө агаар нэг байгаад юм л да. Тэгэхээр зэрэг өнөөдөр бид нар тэр бусдад гомдож байгаа, хувь заяандаа магтгүй гутарч байгаа энэ цагаа нөгөө зүйлд те өөрийгөө сайн сайхан амьдрал руу хөтлөх, сурах, хийж бүтээх зүйлд зарцуулвал яас юм бэ гэдэг дээр одоо уянга битээр болвол хэвээр хоёр гараа өргөж байгаад те хөл гараа өргөж байгаад ингээд та бүхнийгээ уриалмаар байна. Тэгээд бүх зүйл бас мөнгө хэрэггүй байдаг те яг уянгагийн хэлдэг зүв одоо хамгийн наацх нь би хүмүүст хэлдэг хамгийн сайн сэтгэл засал одоо ядаж гэрээ цэвэрлэх те за гэрээ цэвэрлэхээс салхуу урж байгаа бол усанд орох за нэг сайхан усанд орж авжгаад цаас барьжгаад за би юуг мөнгөгүйгээр яг өнөөдөр хийж эхлэх вэ гэл ингээд үнэхээр хүн одоо нэрэ чин сэтгэлээс хүсэх юм бол хийж эхлэх ажлууд ингээд зөндөл олцдог штэ тий. За ингээд үнэт цагаа бидэнд зориулаад гоодлих мэд зориулаад миний хүсэлтийг хүлээж аваад манай подкастын зочин болж оролцсон уянгад чамд үнэхээр баярлалаа. Би чамаар үнэхээр их бахархдаг шүү. Тэрийгээ би хилээгүү. Гэхдээ би одоо чамд зориулаад энэ нөгөө нэг юуныхаа өмнө подкастынхаа өмнө жижигхэн үг бичиа гэж бодож байна. Тэгээд үнэхээр их хайрлаж байна. Жирийнэг Монгол эмэгтэй залуухан ээж тэгээд ингээд яг өөрийнхөө сто нөгөө бор зүрхээр улаан гараар энэ амьдралыг ингээд бүтээгээд бас нэг гайхамшигтай амьдралыг үүсгээд ирээдүйн одоо аз жаргалтай гал голомтын эхлэлийг ингээд бойжулж байгаа чамд баярлаа. Ийм сайхан Монгол охиныг минь хайрлаад явж байгаа нэг хүртэн бас айгүй их баярлаа. Тэр сайхан нөхрийг хүмүүжүүлсэн ачтай аав ээжд нь, чиний хадам аав ээжд чинь бас чиний сайхан аав ээжд баярлаа. Ингээл бодохоор зэрэг айгүй болоод бид нэр тэгэл явсаар байгаа л тэгдэг штэ хамаатай садан болчдөг гэж ер нь тийм л байдаг. Уласаал бид нар ингээл хідэн үеэр ингэж явхад бүгдээрээ л хоорондоо холбоотой л байж таардаг. За тэгээд бүгдээрээ энэ шүтэн барилгаа дээдлээд бүгдээрээ дорд ороо аз жаргалтай байцгаая. Уянга би чамайг бүр аз жаргалтай байна гэдэгт бат итгэж гээ. Би ч гэсэн одоо бас аз жаргалтай байна гэж та нартай амлаж гээ. За бүгдээрээ нь хайртай шүү гоодлихаа. Бүгдээрээ аз жаргалтай байцгаая. Баярлалаа. Бүгд сайн сайхныг хүсэн.